штаг маань ирсэн байгаа. Энэ бол бараг нэг жил хагасчгүй дугаар хийгээгүй байж байгаа. Шинээр хийж байгаа дугаар ихний дугаарын зочин нь албай. Мэдээж бас хасаа байгаа тий. Тэгээд яг одоо энэ шинэ үйлдэлээр бол нөгөө яг квантфизикийн яриа гэж тохирсон шүү дээ. Гүй өөрөө юуны төлөө квантум монголиа гэдэг. Квантум монголиа гэсэн үгтэй мөртлөө нэг ч квантын физикийн тухай дугаар гаргаж байгаа юм гэх. Тий. Ихний үйлдэл шинэ үйлдэлийнхээ ихний дугаарыг квантфизик гэж хэлнэ. Ажуу хасаас квант гэдэг чинь яг юу гэсэн үг юм? Квант физик нь болохоор яг угны үед болохоор квант гэдэг нь зөвхөн ширхэг гэсэн үг л дээ. Багц магц гэсэн үг үгүй. Тэгвэл яг ширхэг гэсэн утга. Одоо жишээлбэл яг гэрэл гэдэг зүйлд ч одоо ширхэг гэж байдаг юм уу ч юм уу тий. Тэгвэл яг гэрэл гэдэг зүйлд ширхэг гэж байдаг юм байна гэд. Тэг хамгийн анх Эйнштейн энэ квант гэдэг одоо фотон гэрлийн фотон гэдэг үгийг ашиглаад тэгээ тэр бол ингээд хамгийн анхны гэрлийн ширхэг квантын одоо төлөвөнд буюу ширхэг нь болж байгаа хөөе фотон гэдэг. А гэтээ яг квантын физик гэдэг утгаараа бол яг Эйнштейнээс бүр өмнө одоо бүр Джеймс Янг гэдэг лөө. На хос нүхний туршил гэдэг. Ер нь бол квантын механик сонирхож ирсэн ч юм уу тиймэрхүү юм ухаж үзэж байгаа юмс бол хос нүхний туршил гэдэг юм ийм америк сонирхож үзсэн байдаг. Тэр нь бол аюу дээр үе хөөе. Одоо ер нь бол Ньютон энтрийн үед одоо гэрэл классик физикийн үе юм шүү дээ. Тэр үед одоо Ньютон бол хамгийн анх гэрэлчин бөөм гэд ингээд тодорхойлоод гаргаад ирсэн байсан чинь одоо тэр Янг гэдэг нөхөр ингээд хос нүхний туршил гэдэг туршил хийгээд тэр айгүй энгийн туршил л та. Тийм туршил хийгээл ерөөсөө энэ юу чин бөөм биш вэ? Гэрэлчин бөөм биш вэ? Чи долгион байд гэд тэгээ бас ингээд гэрэл долгион бөөм гэд ингээд хэрүүл бол явж исэн. Тэгээд Ньютон хин Хьюгенс хоёрыг хэрүүл хаа. Бараг 200 жил үү? 300 жил үү? Тийм. Гэрэлчин долгион бөөм гэд. За тэгээд тэр Янгийн хос нүхний туршилтаас хойш олонгийн эрдэмтдүүд бол айгүй шокнд орсон. Энэ бол зөв нэр яг л долгион байна гэд. Яг тэр туршилтыг бол бөөмөр л огт тайлбарж болохгүй. Бага хаалтны цааталт одоо гэрэл ингээд нэвт гараад идэг юм шиг долгионоор бол тайлбарж болдог гэдэг нэ бөөмөр тайлбарж болохгүй. Тим мод байсан. Тэгээд Эйнштейний үед болохоор Эйнштейн одоо нөгөө нэг фотоэлектрик эффект гэдэг одоо ер нь 1900 оны ихэр 1905 онд дөрвөн ийм судалгааны ажил гаргаад тэдрийнх нь нэг нь харьцангуй гол байсан бол нөгөөд нь юу байсан бөхгүй фотоэлектрик эффект гэдэг. Боёо квант физик гэсэн юм шүү дээ. Тэгээд ер нь бол ер нь квант физик хамгийн анхны үүсэл одоо юу гэж болно. Тэр нь болохоор яг гэрлийг тэр үуч одоо нэ Янгийн дабл слит эксперимент дээр хос нүхний туршилт гарч ичээд долгион гэдэг дээр тогтсон байсан чинь дараа нь Эйнштейн гарч өгдөг. Гүй бөөм гэд нэрлэлцсэн. А гэхдээ бас ягч бөөм биш. Ягаад гэвэл тэр Эйнштейний тэр онолоор бол нэг хос нүхний туршилтыг тайлбарж болохгүй болохоор одоо ингээд юу гэж ярилж байгаа. Энийг бөөм, долгион хоёулаа зэрэг байна гэдэг. Боёо анхны дуализм гэдэг нь гарч ирж байгаа юм байна. Гэхдээ нөгөө ном дээр айвар буруу ингэ тайлбарсан байт юм лий. Одоо ном сурах бичиг дээр одоо ингээд нэг атом байлаа. Тэнгууд электрон ингэ тойрж байгаа зүгээр нэг юм бүрэн хэдэн нэг бор. Тэгээ нарны юм шиг ингэ зурсан байхгүй. Уус тийм биш юм бэл яг ер нь би нэг бодит зургийг харсан. Арай бодит өгөхөц юм үе шиг байсан. Электрон ингэ тархацсан. Тэгээ тэрийг үе бол хамгийн ойрхон юм бол гэж бодсон. Тэгээ ер нь яг над чинь нэг Эйнштейн Эйнштейн хамгийн их фотоэлектрик эффектийн онолыг гаргачаад гэрэл болон квантын юм байна. Ширхэгтэй юм байна. Энэ ширхэгийн фотон гэж ярил яг ингэ явж исэн. А яг энэ үед болохоор Бор гэд Нийс Бор гэдэг мондөг том алдартай эрдэмтэн тэр үед яг ер нь бол квантын физикийн үнцгийг хэлж исэн. Одоогийн орчин үеийн квантын механик. Би бас ойлгохдоо нөгөө нэг яг ямар ойлголттойсэн гэвэл энгийн ойлголттойс нэг шууд өөрчлөж эсэргүүн тим ойлголт гаргаж ирсэн юм шиг байгаа. Нөгөө нэг одоо яг нарны аймагтай адилхан бүтцтэй гэж бодож ирснийг өөрчлөлт тим болгосон гэж үзсэн. Тэгээд тэр квант гэдэг үг болохоор нөгөө нэг электроны хамгийн бага одоо нөгөө энерги гаргадаг, энергийн хамгийн бага багц нь гэж ойлгож болох үгүй зүгээр л багц гэсэн үг юм уу? Одоо тэр үуч яг тэр Эйнштейний тэр үед тэр Нийс Бор гэдэг нэр чинь гарч ирээд за энэ одоо электрон гэдэг чинь болохоор нэг тийм зүгээр тойроод хэрэгжээд гариг шиг юм биш юм бэ? Энэ чинь болохоор ингээд нэгэн зэрэг ингээд байждаг юм үйл шиг юм байгаа. А гэтээ тэтэр нь болохоор ингээд ийм давхаруудад ингээд дискрет давхаруудад ингээд тойрог зам ийм гоё үйл шиг биш. Ингээд нэг юм тасарсан юм үйл шиг ингээд давхаруудад хуваагдсан байна гэтэр гэж үзэж хагаад. Тэгээд хамгийн анхны тэр одоо бидний одоо яриад байгаа квантын атомын загварыг гаргаж ирсэн. Тэгээд Борын устөрөгчийн загвар. Тийм, Борын устөрөгчийн загвар гэдэг. Яг тэрүүгээр болохоор одоо тэр
гэрэл шингээгдэж байгаа, гэрэл иргэ цацрагдж байгаа ч юм уу ийм хүмүүсийг бол айгүй гоё тайлбарлаж болдог. Тэрнээс өмнө бол тайлбарлаж чадахгүйсэн юм тийм маш гоё тайлбарлаж байсан. Гэхдээ энээс нь үүдэд одоо тэр нэг квантум физик буюу квантум механик бидний нэг классик тахаараа классик сэтгэлгээр ойлгож чадахгүй байгаа тэр нэг амар хэцүү ойлгоход хэцүү юм л явж орсон байгаа даа байхгүй. Энийг бол Эйнштейн насан туршдаа эсэргүүцсэн байдаг. Бүр ингээд эсэргүүцж байхдаа EPR парадокс гэдэг Эйнштейн, Подовский, Росер, тэр Росны одоо юу гэж гаргаад одоо Нильс Борд цогт өгөх гэдэг те чиний над квантум физик гэдэг чинь худлаа гэж гаргаж ирсэн парадокс байхгүй. Тэгсэн чинь тэр парадокс нь өөрөө квантум физикээр эргүүлээд баталцсан. Одоо бүр ингээд жигнэсээ бүр квантум физик чинь нэг байдаг хоёрчлогоор бүр ийм аймар юм байна гэдэг баталцсан л байна. Тэгээ Эйнштейн бол өөрөө бол квантум физикийн үнцгийг тавьчаад дараа нь квантум физикийг үүсгэж хагаад тэгээ батлаа хийсэн тийм юм. Тэгээ зөвхөн квант физикийн хувьд те. Тэгээ зөвхөн квант физикийн хувьд. Орчин физикийн орчин хамгийн том хоёр физикээс өөр нэг хүн. Тийм. Одоо харьцангуй ерхий бол Эйнштейн багы лангараа ганцаараа тавьчаад квант физикийг олон хүн тавьсан ч гэсэн тийм ч бас энэ гол тоглогч байсан те. Гол тоглогч байсан гоо. Тийм хамгийн гол тоглогч. Яг хав түрүүний нөгөө гаргийн загвар дээр юм юм хэлэхэд бас тэр чин электрон чинь зэрэгтэй бийт шүү дээ тий. Сөрөг зэрэгтэй тий. Зэрэгтэй бийт чинь ингээд тойрж эргэж хөдлөх юм бол одоо хурцтгалтай болж ирэх гэсэн үг л тий. Чиглэлтэй хурцтгалтай. Тэгэхээр өөрөөс энерги гаргаад эхэлдэг байхгүй. Би хурцтгалтай болохоор өөрөөс энерги зарцуулдаг. Тэгэхээр нөгөө нэг электрон чинь атомд тэгж тойрж эргэдэг бол өөрөөс энерги гаргахаар нэг зүйл дэлхийн масс өнгөрөх ч юм уу тий байх юм бол ингээд нарлуугаар ойртоод байна шүү дээ тий. Тэгээ ойрцоогоор электрон зөндөр унчин. Тэгсэн чинь зөндөр чинь протон чинь эерэг зэрэгтэй. Тийм үү электрон сөрөг зэрэгтэй болохоор таарсан шүү дээ юм уу. Энэ хоёр зэрэг чинь хоорондоо нийлээд тусцсан шүү дээ. Тэгээ ерөөсөө ингээд атом устдах хавилд орсон. Тэнгүүд тэнд чинь нөгөө борын устрагчийн атомын завгар гээд тэр яг юм түрүүний асаагаар ярьсан шиг одоо хамгийн баг энергийн тойрог гэх нэг юм тойрог үүсдэг. Дараа нь одоо тэрийн нэр юм нэг гэдэг дугаар дугаарлалч тий. Тэнгүүд дараагийнх нь шууд хоёр гэдэг дугаартай. Дунд нь одоо нэгээс хоёр хүртэл бид нэг хязгааргүй тоолж байгаа шүү дээ. Нэг амны нэг сайн тэр байхгүй. Тэр хооронд ер нь тэр электрон юу тохиолдсныг ч мэдэхгүй. Нэг гэдэг орбитер байгаа электрон гаднаас дахиад нэг гэдэг энерги өгч өгөөд хоёр гэдэг энергитэй болоод хоёрдугаар орбит руу орч. 1.5 гэдэг юмнууд байхгүй. 2.5 гэсэн юм аа. Тэгээд онлоо олчихж байгаа. Тэгээд энэ доктор та орбитуудтай. Тэгээд цөмөөсөө олдох тусам их энергитэй төлөвөд нь. Тэгээд хол байгаа электрон бусад те дотоод төрөлдөд нь электрон байхгүй л өөрөхи энерги засаад тогшоо авч байгаа ч юм. Ер нь электронууд жинь одоо энерги авч нү би харсан юу зүйлэхээр нөгөө нэг халаагаад электрон халангуут нөгөө нэг ингээд тойрог замдаа явж ирсэн ингээд тойрог зам багштай тодорхой бас яг тэр тойрог замууд нь ингээд шилжижсэн гэдэг байхгүй. Тэр плазм нөгөө нэг шилжээд бодис дөрөвдөх төлөв плазм төлөв гэдэг байхгүй. Плазм төлөв. Тэр одоо нөгөө нэг нэмэгдсэн ихтэй протон хасагдсан ихтэй одоо электрон орж ингээд нийлээд нэг атом үүсгэж штэ тий. Тэгвэл эн чинь ингээд за орбит байлаа гэж үзье л да тий. За орбит биш үсэн юм байхгүй гэдэг юм тий. Тэгвэл тэр нь чи энерги өнгөд ингээд энерги тодорхой хэмжээний хинэр өгч үү тэр электрон чинь нөгөө нэг юугаараа татагдсан ойлоо одоо нөгөө нэг татагдхаас их энерги одоо чи дэлхий ингээд эргэж агууд араас нь илүү хүчтэй ингээд өгч үү нарны тойрог цаваа сангаравч тий. Тэг тэрдээ адилхан ингээд гаравч таахгүй электрон тэр хоёрыг салчдаг. Тэгвэл эн чинь болохоор бодсон дөрөвд төлбөр плазм төлөв гэж яВДэг одоо нэг нар ч юм уу тий. Эсвэл нэг хийг ингээд асрыг халах тэр нэг юм цэнгэр өнгөтэй хоёат юм плазм төлөв тартдаг. Тэрийг тэр чинь болохоор юм плазм. Гал чинь бол плазм төлөв биш тий. Гал уу. Гал цэнгэр төлөв гэдэг чинь цэнгэр мэгэр юм аа. Он бол тий лээ. Гэтэ ингэж нэг барь хийх гэж барьж бас гал плазм гэдэг биш гэдэг батлах нэг юм нь болохоор гал сорнзон орнд юу гэсэн нэрлэлт. А плазм төлөв болохоор ион олчж байгаа хөө ион олчж байгаа одоо нэг нэмэг хасгацны хоёр чинь ингээд нэг дор байж байгаа хараа чинь биеийнхээ гэдэг устгаад одоо энгийн сарм болж сарм болж байгаа байхгүй а энэ хоёр салчингууд энэ хоёр чинь нэмэг хасг гэдэг устгаад энэ болгоо бота ийм нэг тэр плазм чинь сарзон орнд байдаг тэгээ наран дээр ингээд нэг ийм амар том юм байдаг ингээд титэм битэм гарч идэх чинь бол тэр сарзон орноос бол хагаад байгаа байхгүй нарны сарзон орны хөдөлгөөн их чинь ерөөсөө одоо толтой ойлгож чадаа гэдэг. Тэгээд 11 жил тут маань арны асан сорнзон орны туйлдны салбарт юм шиг. Тэгээд тэр дэлбэрэлт нөгөө ирээд нөгөө дэлхийд нөгөө цахилгаан сорнзон шор болов нарны аура гэдэг үсэг жаа штэ. Одоо
Яг нь бас тэр нарны цахилгаан соронзон орныхын туйлууд яаж солигдоод тийч юу болоод байгаа юм бэ? Энэ буцаад нөгөө астрофизик болсон. Тийм. Астрофизик классик, классик физик. Яг их юм бол тэр сонирхолтой. За контрго буцаад орсон. Тийм. Одоо нэг нейсборын тэр одоо атмын үүлэн загвар гэх юм одоо тийм. Тэрний сүмд бол одоо нэг юм үцмтэй бовны загвар авах гэсэн сүм загвар байдаг юм шиг тийм талах тийм. Тэгээд нейсборын тэр загвараа одоо хүртэл одоо хийм тэг физик юм бүгдээр явж байгаа. Одоо резерфортын загвар. Резерфорт чинь анх бас атом тийм цөм гэдэг юм таа байна. Нөгөө нэг томс эдрийх шиг нэг үцмтэй талах шиг биш юм байна гэдэг нь хэлсэн шүү. Химийн ургал одоо химийн ургал муурал гэдэг юм уу дайсвал химийн одоо нэг атом хоорондын ковалент холбоос ч гэдэг юм уу одоо молекул яаж үүсэж байгаа хоорондоо яаж ингэж солилцоод энийг гараад ямар нэгэн төлөв гэрэл өгөхөд тэрнээс нь гэрэл гараад гэдэг ч юм уу те одоо тэр фосфор мосфор яагаад гэрэл өгөхдөө дараа нэг гэрэлтэй гэдэг ингээд бүх зүйлүүдийг яг тэр онолоор тайлбарлаж байгаа байхгүй нэгсэнтэй өнөөдрийн бид нар ирсэн одоо тэр юм бэ тийм үү эсвэл тэр химийн бүх одоо тэр ургал морал дээр ашиглаж байгаа технологиуд одоо компьютер тэгээд сансрын технологи одоо тэр бүгдэр квантум физиктэй салшгүй холбоотой. А тэгээд биш үү хуучин одоо классик физикээр одоо тайлбарлаж болтгүй байсан зөндөө асуудлуудыг квантум физикээр тайлбарлаж болдог. Тийм болохоор квантум физик бол энэ тал дээр аюу үүрэг гүйцэтгэдэг. Хамгийн наадхын жишээ гэхэд бол квантын одоо ертөнцид бол аюу сонирхолтой. Квантын ертөнцигээр аюу жижигэн ертөнц гэсэн үг л дээ. Атом одоо электрон молекулаас ч татгшгүй ертөнц. Электрон протоны одоо тийм яг үнэ химжээсээр тийм маш жижигхэн химжээсээр болохоор бид нэг классик юм ажиллахгүй нэгэсэн доо нэг электрон баруун тийш хэрэгж явахдаа зэрэг зүүн тийш хэрэгж идэг бодохоор л классик сэтгэлгээр энийг одоо сэтгэж төсөөлж чадахгүй боломжгүй. А тэмгүү тэрэн дээр болохоор одоо ингээд суперпозишн нэг одоо нэг баруун тийш хэрэгж явахдаа зүүн тийш хэрэгж байгаа суперпозишн гэдэг. Наа тэмгүүтэй квантын түнэл гэдэг. Бип бит өөрөө дотороос ингээд хань нэвтлээ гараад ирдэг. Нэг юм үзүүлэлт. Тийм амьдгаа юм биш. Аа. Квант физикчнаар гаражийн халуун онгойлгохгүй гаражаасаа гаргадаг. Тий, тий, тий. Тэр чинь. Тэр чинь одоо түнэлинг гэдэг. Тийм түнэлинг аахгүй тий. Тэгээд тийм түнэлингийн үзүүлэлт байна. Одоо бас entanglement гэдэг одоо тэр хязгааргүй хол гэрлээс хол хооронд мэдээлэл үзүүлэлт. Тэр холбоос яаж үүсдэг юм бэ? Тэрийг ярьж өгнө. Тэгээд ямар ч юм тэр квантын түнэлинг гэдэг нь болохоор хамгийн энгийн юм тайлбарлах нь болохоор одоо нэг классик физикэр бол одоо Эйнштейний хэрцүүгөө онлын физикэр ч юм уу те тэр масс ингэж үүсээд тэр нарны төвд одоо нар үжилэг нүгүүд нарны төвд ингэж амар их массын даралт үүсээд тэр тэнд хоёр протоныг нийлүүлээд цөмийн нэгт хурал явуулчихсан байхгүй гэтэл тэр цөмд нэгэд тэр хоёрыг нийлүүлэх одоо хоёр протон юм чинь нэмэгдсэн ихтэй түлхэлсэн шүү дээ ойлж байна. Тэгээд амар хүчтэй өчөр энэ хоёрыг чинь гэж юу ясаар шахсаар аваад ингэ нийлүүлчихдэг байхгүй гэтэл нарны масс голдоо хоёр протоныг нийлүүлэх хэмжээний тийм хүч байхгүй. Нэг басна доо манай нар классик физикээр бол ажиллахгүй гэрэлтэхгүй байх хэвээр. Харин ажиллаж байна. Тийм. Тэгээд одоо баярлаа квантын түнэлинг болж байгаа байхгүй. Яг тэгэхээр квантын түнэл гэдэг бол яг санья шиг нэг давдшгүй одоо юу ханиг одоо ямар нэгэн баг хэмжээний магадлал маш баг хэмжээний магадлалтай давчдаг. А нарны нар гэдэг чинь өөрөө л асар олон протонуудын нийлбэр байхгүй тийм. Түүний чинь асар олон протонууд ингээд ийм ойрхон болсон байж агууд яг тэр квантын түнэлээр маш баг магадлал түг гинэлчдэг. Одоо нийлх магадлал гэж байна тийм. Магадлал маш бийлчжээ. Олон болчих юм бол олон магадлал багтлал гэж хэлдэг. Тэгээд манай нараа жилч хэлж байгаа. Тэгээд квантын физик байхгүй, квантын түнэлийн байхгүйсэн бол энэ нар маань ажиллахгүй байсан. Тэр нь бол энгийн хүмүүс тайлбарлахад бол квант физикийг одоо бид нар ингээд олж нэгэг бол транзистор нэг гүйдлийн ур суултуудыг өдөрдөх тийм. Электронор дамжуулж тэгэж өдөрдох тийм транзистор бүтээгдэхгүй байсан гэдэг юм лээ. Тэгэхээр транзистор бүтээгдэхгүй гэхээр компьютер бүтээгдэхгүй, компьютер бүтээгдэхгүй гэвэл гар утас, одоогийн камер тэгэхээр бүх юм одоо ингээд хүмүүс подкаст байхгүй байсан. Подкаст байхгүй. Тэр нь одоо гэхдээ маш баг магадлал байгаа. Тэгэхдээ ер нь бол одоо хэрвээ квантын физикийн хэзээш нэгээгүй байлаа гэж бодъё. Одоо хүртэл тийм бол бид нэр одоо ямар шиг хөгжилтэй байх байсан бэ? Одоо тэгэхээр одоо бид нар ямар ч хэсэн нэг тийм ингээд одоо компьютер мөн бид нар байхгүй байх гэсэн үг шүү дээ. Хизээч бүтээхгүй. Тэгэхээр тэрний оронд өөр квантын за биш ч гэсэн нэг тийм юу ямар шиг нэг юу гэдгээс шүү дээ. Нэг vacuum lamp, vacuum tube гэдэг. Vacuum одоо юу гэх юм бэ? Тэр нэг дээр нь дэлгэр. Ер нь квант ашиглахгүйгээр
квант ашиглахгүйгээр электрод тийм юу байгаа юм. Квант ашиглахгүйгээр айгу гайгүй тийм технологи байх боломжтой. Одоо бид орчин үеийн тийм ямар технологи квантын лав гэж болоо. Бас квантын лав чинь квант ашиглахгүй гэх юм. Квантын лав гэж авч ийн. Вакуум лав шүү. Сайн. Ямар технологи? Одоо тэгэл нөгөө чулуун болоо ингээд хараад. Одоо юуны Египтийн пирамид чинь тэгэл квант гэж ярьж өст. Квант бол юм том юм бэлдэх байхгүй. Квант бол юм жижиг юм даа гараад явчих юм. Тийм. Аа тийм байна. Ер нь бол хэлбэршүүлж одоо атом электронуудын урсгалыг удирдах ерөнхийдөө бүр жижигхэн төвшөнд ерөнхийдөө одоо юмнууд хийдэг болчихсон. Атомыг захирч эхэлж байгаа нэг бичиг өдөр юмыг бүр бүтцээх нь захирч эхэлж байгаа гэсэн. Хим өнөөдөр шиг одоо өндөр төвшөнд төрөхгүй байсан. Тийм ээ. Тэгээ хими урвал дээр тоглоулсан одоо энэ эсрэг дэлбэрдэг юмнуудаас гадна бидний одоо энэ өвчин эдгээгээд байгаа ийм энэ гэдэг юм шиг баг бүтээр байх боломж болчих. Сүл өвчин гаргадаг. Тийм. Сүл өвчин. Тийм өвчин гаргадаг. Тэр нэг хийм гэснээс бас атом физик, квант физик чийг хөгжлөлтөө нэг юм болц. Тэр атомын даргын загварыг анхтай, атомын цөмийг анхны эсрэг Резерфорд гэрдэв тэ. Хими шинжилгээний үзэн яддаг. Хими шинжилгээ бол ерөөсө шинжилгээ бол ерөөсө физик л гэж байгаа. Бус нь марк цуглуулж гэдэг гэсэн юм байна. Хүмүүс нөхөрд Нобелийн шагналын төгтө хими салбарт өгсөн. Тэр үзэн яддаг салбарынхаа хөшиг шиг нэ зөлөө бол тэ. Одоо жишээлбэл квант физикт амар том одоо хов нэмэр оруулж ирсэн Шрёдингер гэдэг нөхөр үүдэг. Хүмүүс нөгөө нэг Шрёдингерийн муур гэдэг ашигтай. А гэтэл квантын физик ярихдаа квантын физикийн түрүүн суперпозишн гэж хэлсэн шүү дээ. Баруун чир гэж зүүн чир гэдэг. Тэгэхээр тэр муурны туршилт чинь гарч ирдэ шүү. Квантын физикийн одоо физик ярьж байхад тэр туршилт гардаг гэрнээ яг үний хэрэгтэй тэрнийхээ оригин одоо нөгөө нэг анх ягаад тийм зүйлийг Шрёдингер ярьсан бэ гэхээр квантын физик үүсэх гэж гаргаж ирсэн байхгүй. Бас үгүй дээ. Өөрийнхөө насны талыг квантын физикийг баталгаж явсан. Тэгээд баталгдсныхаа дараа өөр квантын физикч айгүй тэнэг юм байсан байна гэдээ өөрөө цааш ингэж судалж хагаад тэгээд үлдсэн талыг нь тэргээ эсэргүүцэх гэж өнгөрөөсөн тийм байна. Тэгээд эсэргүүцэх гэж гаргасан үлгэр нь тэр морны ойг байхгүй. Одоо тэр нэг хэрвээ та нарын классик одоо бүр квантын төвшөнд ийм жижиг юм тэр нэг нь баруун чир зүүн чир хэрэгжээд болдог байсан гэж бодоход тэгвэл тэр бөмбөнд баруун чир хэрэгж хахад муур ухдаг, зүүн чир хэрэгж хахад муур ухдаггүй байсан бол энэ муур яах вэ гэдэг асуулт байна. Тэгвэл энэ хайрцан дотор байгаа муурыг хөндлөлт хийх хүртэл одоо харах хүртэл энэ муур одоо амьд бас болон ухчин гэдэг хоёр хэлбэртээр зэрэг урсна гэдэг. Ийм тэнийг юм та нар ярээд яваад байгаа юм гээд тэр үлгэрийг ярьсан чинь ч хүмүүс нь оо наа чи квант физик аюу гоё тайлбарчаа гээд тэр тэрийг квант физик суперпозишн тайлбарлах болгоно тэр Шрёдингерийн кат гэдэг үлгэрийг яригддаг. Ти бас өнөөгөө шиг угаастай тийм. Мөгөөс гэж гарч ирсэн юм болохоор өөр ингээд амар гоё жишээ нь бол явааддаг. Би Шрёдингерийн нэг тийм нөгөө яг магадлалын тэр тэгштгэлэг нь битсэн гэж бодоод байдаг. Зөв үү? Нэ нэ Шрёдингерийн тэгштгэл гэдэг яг тэр магадлалыг бодох дифференциал тэгштгэл гэхгүй тийм. Одоо тэр Морд ч нэг юм функц л гэсэн үг байхгүй тийм. Үсэн байж болох хөө өгөөж болох тийм. Бүх юм нь агуулсан тийм. Яг тэр тэгштгэлдээ оруулах юм уу тэгштгэл нэг юм одоо аппарат шүү дээ. Оролдол дотор баг гэж ярьж байгаа юм гарангууд оо өгцөн байна гэдэг. Тийм. Наач амд байх гэдэг. Тийм үү. Тэгээд квантын физиктэр ах би ингээд квантын физик сонирхож эхэлж байгаа. Суперпозишн гэдэг үг гарч ирдэг гэсэн. Тэр нь бол өгцөн амд зэрэг байх. Одоо ер нь бол зэрэг байх боломжгүй хоёр юм зэрэг байхыг л хэлээд байгаа гэж би ойлгохдаг гэсэн юм байна. Ингээд бараг. Ер нь гурван төлөв байх гэсэн юм байна шүү дээ. Тэгэхээр нэг нь суперпозишн, нэг нь тийм үгүй, нэг нь суперпозишн хоёулаа зэрэг болж байгаа гэдэг нь. Үгүй үгүй. Тийм тийм. Суперпозишн гэдэг нь одоо байж болох бүх одоо бүх хөлбөртөө нэг зэрэг ууршиг хийж байгаа байхгүй. Одоо нөгөө нэг компьютерийн хил дээр чи яг нэг тик гэж ерөөхдөө байдаг бол нэг тик хоёр хоёулаа зэрэг ууршиг гэдэг нь зэрэг ууршиг. Оноо зэрэг ууршиг болохгүй байхгүй. Класс биз тээ. Чи унтчихтай зэрэг сэрүүн байж болохгүй тээ. Би энд юм ярьж байхдаа өгцөн байж болохгүй. Өгцөн байж байхдаа амьд байж болохгүй шээ тээ. А квантын физик дээр тэр бол зүгээр болно. Тэгээ зүгээр л нормал зүйл. Тэгээд бүр анхндаа тийм жижиг юм бүх юм ингээд зэрэг хэдүүлээ одоо жишээ нь электрон шиг те одоо квантум физик бол за нэг хэдийн юм ямарсан багцлаад яачих яар чи нэгт квантум физик бол өнгөрсөн зуунаас үүссэн юм байна. Гол гол хүмүүс нь Резерфорд, Бор, Эйнштейн, Хамсилтан их юм Шрёдингер квант физик эсвэл гэж басна гэсэн юм байна. Нөгөөдөг олон хөгжүүлсэн юм байна шүү дээ. Тий. За тэгвэл ийм юм аа классик физик гэдэг бол Ньютоний физик те одоо 0 нэг тустай явдаг хасаа 0 тэг. Ийм алтаг нэг бол яг л хоёр тусдаа л байж байгаа. Ийм бүгсэн болгож амьд л амьд байх гэж хэлдэг юм байна укгүй тий. Квант гэм гэхээр атомын дутгшөө буюу нэг хэмжээсээр ярих юм бол 10^13 16 м-с дутгшөө орхон гэдэг. Чи дүмгэр жижиг хэмжээс тий. Хүн
16 гэдэг чинь тэг гээд одоо мянганы гэдэг шиг агшаага 16 тэг яваад нэг гэсэн үг шүү дээ. Хитэн ч одоо тооны наа. Тий, тий, 16 17 10-тай нэр. 12 чинь тэрбум үл тэгэл цааш нь тэрбум шүү дээ. Тийм жижигхэн хэмжээсийн ертөнцийн тухай ярьж байгаа нь конфиск болно. Окей, тийм үү. Тэгвэл энэ чинь бүх юмыг үүсгэж байгаа юм ба шүү дээ. Электрон жишээ нь бүх энэ материйн бодисыг үүсгэн тий. Цүм, атом гэдэг. Энэ чинь квант юм ба шүү дээ. Бид нар квант электрон биш мөн тий амьд үсэнд зэрэг оршин ш. Энэ чинь яаж бидний хараад байгаа ертөнцийн бий болох классик физик гэдэг тий. А тэр бол квант ингээ хадгалагдаа явах юм. Тэр чинь болохоор Шрёдингер гэдэг нөхрийн одоо юу чинь тэн дээр гарч ирж байгаа юм байна. Тэгэхээр Шрёдингер гэдэг чинь болохоор яг үнийн хэрэгтэй болохоор бүр ингээд квант физикт зориулаад биш яг математикийн нэг жижиг онолыг л ингээд оруулаад ирсэн нөхөр байгаа даа. Өөрөөр чинь оптикийн физикийн үүд байсан гэдэг. Тийм үү. Оптикийн нөгөө нэг хугарлын хөдөлгөөнтэй юм уу айгүй. Ер нь бол бүх юм дахин гэж авч үзэж байгаа. Дээрүүд болохоор Фурье гэдэг нөхөр болохоор ямар ч хамаагүй дахионыг, ямар ч хамаагүй графикийг ийм дахионоор ийм энгийн дахионоор илэрхийлж болох гэдэг юм амлах гэж байсан. А тэгвэл бид нар болохоор одоо юмиг дахионоор үзэхээр авч үзэхээр амар гоё бодогдож болдог. Одоо дахионы функцийн одоо математикаар бодохоор ингээд амар гоё бодогдож болоод байгаа юм нэ. Бөөмийнхоор болохоор ингээд асуудал үүсэж байгаа байхгүй. Тэгсэр нэ бидний классик физиктэр ягаад бөөм байгаад байгаа юм бэ гэдэг асуудал байгаа даа шүү дээ. Квант биш, дахион биш бөөм байдлаар байгаа гэдэг. Тэгвэл бид нар бөөмийг цаг хугацааны одоо цаг хугацаа орон зайн жижигхэн зэрэг бөөгнөрсөн мангар их хэмжээний одоо амплитудтай хүчтэй дахион байна гэж үзэж байна. Тосоо юм амар мангар нарийнхаа юм дахион байна гэж үзэж болох байхгүй. Ингэж явж чүн гэсэн ийм нэг дахион байж болж байгаа байхгүй. Ба электрон юм протон тий. А дүгүн энэнийг Шрёдингер юу гэж үзсэн бөх тэр. За энэ дахион болохоор байх магадaltaй газрууд нь энд үеж байгаа, энд үеж байгаа, энд үеж байгаа гэдэг хэд хэдэн газруудыг. А гэхдээ байхтаа болохоор одоо жишээ 50% магадaltaй, энэ 50% магадaltaй гэсэн бол ийм өндөр юм чинь хоёр хуваагдаад нэг нь нэг нь хэлж байгаа юм гэсэн. А тэгээд нэгийг болохоор магадлын дахион гэж нэрлэдэг багчаа. Байж магадгүй газруудын дахион гэж байгаа. За тэгээд эдгэр чинь бүр дахиад хоёр хоёр хуваагд энд нь энд нь байж магадгүй. Дахиад хоёр хуваагд энд нь энд нь байж магадгүй гэдэг юм. Ийм тий одоо нэг тий биш хэсэг хэсэг бүлэг газар тэр нэг нарийнхан юм байж магадгүй гэдэг юм магадлын дахион буюу одоо тэр чинь тий магадлын тахалт гэж нэрлэдэг багчаа тэр. Тэр одоо ерөнхийдөө бол энэ байгаа. Энд байх магадлал их үү гэдэг нэг юм график гараад ирэв. Энд байх магадлал их үү, энд байх магадлал баг гэж явж байгаа. Тэгээд холоос тэрэг чи харангууд аа нөгөө босоо өндөр нь. Тийм, босоо өндөр шиг харагддаг байхгүй юу? Нийтдээ тэр чин багцлагдаад нэг газар байгаа юм шиг харагддаг ш, толоос аа. Ойр тулаараа том юм шиг харагддаг. Тэгээд нүдэрээ ингээд одоо нэг нүдэрээ чинь одоо тэрийг нэг хэмжилт гэдэг юм ээдэг байхгүй юу? Одоо физик дээр хэмжилт хийгүүд тэр нөгөө магадлалын хаана газар рандом уу? Тэр үед бид төрчилж мэдэх боломж байхгүй. Чап гэдэг нэг өндөр юм чинь. Нэг юм чичгэн ийм уул хийж хаад очиод харангууд энд дэ ч юм өндөө ч юм нэг юм нэг өндөр болж байгаа гэж хэлдэг байхгүй. Нөгөө нэг хөвсгөр бол алга болоод. Тэгээд зэрэглэлээ. Тэгээд тий. Тэгээд нүдээр харчингууд бид төр ерөнхийдөө бол ингээд код юм гэж хэлж байгаа. Бид төр нүдээр харснараа тэдний тэр магадлын одоо тархалтыг нь байх байх болгочихж байгаа. Ийм тодорхой болгочихж байгаа. Классик болгочихж байгаа. Тийм болохоор одоо Шрёдингерийн харуул одоо бид нэр квантын физик ингээд нүдэрэ харангууд баг тийм ч ингээд юу болоо яваад байна шүү дээ. Одоо коллапс болоод байгаа шүү дээ. Wave function collapse гэж хэрлээд байгаа математикээр бол нэг юм байсан дэлхийнэгч авчаад ингээд нүдний функц хөмөл тийм хөмөл гэ. А тэр нь болохоор тэр нөгөө нэг ингэж гарч ирж байгаа юм ингэж гарч ирж байгаа гэдэг. Хаанч гарч ирдэг юм бид нар мэдэхгүй. Гэхдээ ямар ч энэ range дотроо одоо олон удаа тэр туршилтыг хийх юм бол одоо олон удаа ажилт хийгээл авах юм бол энэ гарч ирмэгт илүү амт. Энэ гарч ирмэгт арай баг гэт ингээд ингээд яваад. А тэгээд нөгөө квантын түнэл гэдэг нь юу вэ гэхээр нөгөө нэг энэ магадлалын тархалт чинь хязгааргүй байхгүй. Одоо яг тийг болохгүй ингээд ингээд энд дээ дуусахгүй. Ингээд болсаа яваад. Тэнгүүд чинь бүр нэг юм ертөнцийн хязгааргүй төртэй гарч ирэх магадлал нь 0 биш бол байгаад байгаа байхгүй. Тийм. 0 бол биш юм. 0 бол биш. Тэнгүүд чинь нөгөө нэг хитэн сая хитэн дэр бүм удаа тэр туршилтыг хийж байгаа бол нэг нь гэдээ бүр ертөнцийн өөр газар гараад ирнэ. Хамны цаг гараад ирж болно. Тийм сэний үзэгдэл болдог. А тэгэхин статистика нэмэгдүүлээд нэг туршилтынхаа тоо болон болох хэрэгтэй гэсэн. Одоо энэ чинь гурлаа юм ярээс олж хэв. Гурлынгийн биеийн дага нэг электрон Андромеда төр байх магадлал байна. Маш багтаа байна. Андромеда төр бас нэг гурван подкаст хийж байгаа нэг талаа та гурван электронос энэ байж лээ. Сайн нэг гэж. Тэгээ нөгөө нэг асуух юм байна уу? Одоо зорж байгаа. А одоо яг ийм байна шүү дээ.
энэ ингээд атом одоо атом гэж бодож байгаа. Нейтрон, протон, нейтрон гэдэг. Тэг ингээд зурчих. Тэгмүүд ихэд ингээд электрон байгаа. Ингээд электрон байгаа. Ингээд тойрог хэрэгж байгаа шүү дээ. Ингээд юм болтол. А тэгмүүд электрон нь болохоор ингээд энэ протоноос одоо энэ атомынхаа төвөөсөө бол амар хол зайтай ерхэд болдаг тийм. Ерхэд яг масштабар ярих юм бол одоо жишээлбэл би яг ийм хүү хэмжээтэй электрон байдаг гэж бодоход миний одоо атомын цөм бол баг энэ чинээс баг юу юм хамгийн гинэр байгаа юм байна. Хамгийн гинэр болох нэг баг атомын цөмийг хөл бөмбөгийн одоо бөмбөг гэж үзэх юм бол атом ч өөрө электроны дээр орбит дээр ч ихтэй өргөнгийн талбай болдог. Аа. Тэгвэл гот им амар им хоос орон зайнууд байдаг юм. Хоос орон зай. Их их нь хоос орон зай. Вакуум гэдэг юм шиг. Би одоо бид нар бүгдээ одоо бид нар ч гэж ер нь бүх зүйл одоо ингэ дотор бүгдээ хоос орон зайтай гэсэн үг. Тийм. Тэ 99 тасгал 99-ээс юм хоос орон. Тэгэхээр яаж ингэж ингэ бүрдүүлээд байна те ингэ. Бүгд юу л таас атомын цөм чинь электроноос протон юм уу нейтрон чинь электроноос мэг дахин том багхгүй. Алин атомын цөм электроноос мэг дахин том. Энд бол адилхан биш шүү дээ. Тэгэхээр жишээлбэл мэг дахин том гэдэг чинь хэдүүлээ ийм шахад электроныг 1 мм хэмжээтэй гэж үзэх юм бол атомын цөм чинь 1000 мм болох юм шүү дээ. 1000 мм гэдэг чинь 10 см уу? 10 см гэдэг чинь бейсболын бөмбөг дундчаад бейсболын бөмбөгийн атомын цөм гэж үзэх юм бол электрон хажууд нь будаанаас жижиг юм байна укгүй. 1 мм юм. Тэгээд тэр хоёрын хоорондын зай чинь энэ хоёрын хэмжээг дахиад сая дахин өөрчилсөн шахуу тийм. Нөгөө бейсболын бөмбөгийн өрөөний гол төвчид нөгөө 1 мм хэмжээтэй будаанаас жижиг юм уу? Энэ төв бассейнэг атны бүгдээ 64-ийн бодлыг хийж явж байгаа юм шиг. Энэ хоёрын хооронд чинь тэгэхээр маш их хаос орон зай байгаа юм. Яг юм хүний стабрууд маш их агаар өгнө гэсэн үг шүү. Тэгэхээр агаар чинь вакуум. Тийм вакуум яа. Вакуумс нь тоо вакуум л да тийм. Тэр ингээд атми чинь гэсэн 99 хэдэн сайн 99 хаос орон зай. Тэгээ ингээд бид нар чинь нийлээ бид нар бүгд ингээд бид нар чинь хаос шиг багхгүй. Дотор нь хаос шиг. Тийм тийм. Нөгөө нэг юу байдаг гэсэн шүү. Ингээд бүх тэр агаарын шорчгоор бид нар зөвний сүгч харагдан ингээд байна шүү. Тийм. Тийм. Би бас яг надад сонсөв. Агаар хин. Бүгд хаос орон зайнуудыг ерөөсө бүгд ингээд одоо ийм нэг ийм миллиметр зайтай бүгднийг наалт болоо тий. Ингээд чинь бол харин тий. Ягаад гэхдээ тэр баг тэгсэн бит чи харна үгүй юм шүү. Тэг шүү. Тий. Унаа гэдэг чинь ингээд цөмрөөгөө наал нийлээл нэг юм. Оо тий. Жижиг юм болчихж байгаа шүү. За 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 классик боллоо. За квантер. Тэгээд юу яаж байгаа юм? Одоо жишээлбэл суперпозишнаар одоо квантин атомын ковалент гэдэг юмыг тайлбарлаж байгаа. Тийм. Одоо ковалент гэж чи одоо жишээлбэл ус гэдэг молекул байгаа гэж хэлдэг тийм. H2O гэж байгаа шүү тийм. H2O гэж 2H тэгээд 1O гэсэн үг шүү тийм. Эдгээр яаж хоорондоо нэг ингэ нэг газар ингэ шавгаалтаа нэг юм молекул тэнцвэртэй молекул болоод байгаа гэдэг нь эдгээр чи хоорондоо электрон хуваалцдаг. Гэхдээ энийг хуваалцах гэж ярихгүй одоо юун дээр болохоор яадаг вэ тэр квантум физик дээр за хоёр одоо атом байлаа гэнгүүт тэр хоёр дундаа нэг электрон байж байгаа тэр электрон чинь энийг орбитлж байхдаа зэрэг нүүрт орбитлж байдаг. Тэгээ үүл гэдэг дээсэн шүү дээ. Тэр үүл нь болохоор энийг одоо орбитлж байхдаа зэрэг энийг бас орбитлж байдаг. Гэргэд бол би бол амин тош юм болсон юм шиг болж болох уу? Тийм яг үгүй. Гэхдээ хорбогцсон юм хязгаар үүд юм шиг. Би тэгтээ бүр амин гоё жишээ оллоо. Зөвөр хоёр хүн гээ хоорондоо хамт ингээ хөвтлээ. Аа. Тэн гото хүнслөө цог нөмрлөө. Аа. Хүнсний электрон. Тий, хүнсний электрон. Тэн гот энэ чээч нөмржийн, энэ чээч нөмржийн. А за бүр залуу хүн байх тий. Хоёр залуу бол хоёр. Хоёр залуу бол биш биш. Эгөө ихтэй ихтэй гэж. Хоёр залуу гээд нэг хүнжилт дотор онцгой нь эвгүй шүү дээ тий. За яг гоо гейм биш бол тий. А тэнгууд тэр хоёрыг нэг хүүхэд холбож авч байгаа байхгүй. Хоёрд нь зэрэг явуулддаг. Йоо. Тэгээ бол залуу. Тэгээ бол тэр залуу тэр хүндэл олдмараа гоо гэтээ тэр залуутай онцгой өгсгөө тэр залуучд тэр хүндэл олдмараа тэр залуутай онцгой өгсгөө гэтээ тэр хүн хоёр хүндээ зэрэг явж байгаа бол энэ гурав энэ хоёр залуу нэг дор байгаа юм шиг байж болохоор байгаа дундаа нэг хүн те яг тэрте ковалент залуу гэсэн за за сайн тэр нь явуулдаг өгдөг явуулдаг өгдөг ковалент гэж тоос яг тэр шиг тухайн электрон юу суперпозишнера энийхээ одоо орбитлж ирэх гэж байхдаа зэрэг энийг орбитлж ирэх гэдэг. Гэхдээ нэг супер позишнера л яг тэгж байгаа. Супер позишнера гэсэн. Хэрвээ бид нар нэг гэсэн доо юу шиглээ яг классик физикэр бол хоёр одтой нэг гариг нар гэшил юм уу гэдэг. Биш. Хоёр гаригтай нэг од ч. А заа. Нөгөө хоёр одтой нэг. Квант л квант болсон тийм. Яг тэгэхээр нөгөө нэг тэр гариг байсан байгаагүй тэр хоёр од ч юм бол байж л шүү дээ. А харин
квантад болохоор тэр нөгөө нэг электроноос энэ атом нь ийшээ явах хэнгүүд энд чинь бас электрон нөгөө нэг юу болсон байгаа шүү дээ. Одоо суперпозишн холбогдсон байгаа. Энэ холбогдож чаддгүй. Тэг ингээд энэ хоёр холбогдож чадахгүй ингээд квантын одоо юунд орчих авах, ковалентд орчих авах гэх юм. За тэгээд яг иймэрхүү байдлаараа одоо тэр нөгөө нэг цэнгийнхаа тэнцвэртэй байдлаар ингээд хитэнч атомуудтай ингээд юу молекулууд ингээд байж болно тий. Тэгээд ингээд квантын скейл тайлбарлаж гарч ирж байгаа хэрэг. Тэр айгүй чухал ойлголт. Тэр бас нэг сони юм нь одоо ингээд ус төрөгч юм бол усны молекул ч юм уу үсчихэж шээ. Хүчил төрөгч ч юм уу тий. Тэгэнгүүт одоо амьдралын хамгийн ихний зүйл ч юм бол органик молекул гэдэг юм шээ. Эсвэл органик ус гэж ялгчдаг. Тэгэхээр тэр органик молекул одоо тийм квант шин чанартай байна уу гэдэг сони юм. Яг квант вирус гэж болно шүү дээ. Амар цөөхөн молекулуудаар нэгдсэн квант яг шинжилж байж байгаа. Тэр вирус бол өгсөн амьтд өвч ихтэйс оршиг. Яг нэг юм зэрэг. Айгүй бол квант биологийн салбар гэж үсэл байгальтай тийм салбар. Тэр салбарт нь яг энийг судалдаг тийм биш. Анх бол амьдрал байсан бол юм байгаагүй. Төлөвтэй зэрэг оршиж байгаа. Тэгээ ингээд магадлалууд нь ингээд нэмэгцээр байгаа л за байсан зүгээр ингээд нэг юм нэмэгдээд үүссэн гэж магадгүй гэсэн. Хамгийн орчин үеийн судалгааны салбар бол тийм сонирхолтой. Тэг конфиц гэжтэй бүх юмний ингээд хамгийн жижиг суурь нь болохоор ингээд юм юмруу л ороод үсч яадаг. Нөгөө нэг квантын биологийн салбар дээр чинь хамгийн гоё сонирхолтой чинь нөгөө нэг шоунууд яаж юу яадаг вэ? Соронзоорны дэлхийн соронзоорны метрээд яг газар чигээ олоод нүүдлийн шоунууд тийм. Тэнгүүд тэдрийн тархины дотор ялсаар юм жижиг квантын мэдрэгч байдаг аахгүй. Тэр квантын мэдрэгч нь болохоор яг ингээд соронзоорны метрээд тэгээд өөрөө локейшныг мэдээ явдаг. Тэгээд энэ квантын биологийн бас амар гоё нэг шинэ үү. Соронзоор орны өөрчлөлтөд өрөө дотор оруулж шалгасан гэсэн байна. Тэр чинь нүүдлийн шоунд тэгээд нөгөө дэлхийн соронзоорноос өөр хүчтэй соронзоор өгч юм. Нөхтөд орно. Нөхтөд шоугаар өдөрчих байхгүй юм даа. За зүүн тийш яваа, баруун тийш яваа. Тэгээд бас квант физикийн бас нэг амар сонирхолтой гоё юм одоо юу суперкондуктор гэж үү? Суперкондуктора хит дамжуулах гэдэг үзэгдэл бий болдог. Тэр нь яг тэр бид нар ч одоо ингэж энэ ашиглаж байгаа тийм цэвэрлэгч нь ууцсан бүгд өөр нэгэн эсрэгцэлтэй учраас хатдаг асуудал бий болдог шүү дээ. Тэр ч одоо яг цахилгааны юм шүү дээ. Аа тийм. Жижигхэн ийм хоолоор нөгөө электронууд явах гэсэн эсрэгүүлсэл гэдэг чинь хоолоор ингэ багцсан байгаа юм байна. Тэгээд цаашгаа ингэ л өргөнөл суперкондуктор яадаг вэ? Хэдэн материалууд үүдэг янз янз. Тэр ингэ хөргөд тэрнгүүд хамгийн чухал Паулийн хөргийн зарчим гэж байна. Бас Паули бол квант физикийн аюул чухал хүмүүс юм. Нөхөр болохоор ингэж хэлсэн байна. Нэг их квантын төлөв хоёр бүм байж болохгүй буюу яг адилхан хоёр квантын төлөвтэй хоёр электрон байж болохгүй. Энд чинээс юу гардаг вэ? Спин гэдэг ойлголтыг би олсон. Төрөний асаг яриад байгаа юм. Баруун тишээ гэдэг зүүн тишээ гэдэг нь электрон тэгж төсөөлж байна. Баруун тишээ гэж юу вэ? Одоо баруун спин гэх чинь зүүн хэрэг чинь зүүн спин гэдэг. Тэгэхээр энэ хоёр нь өөр байх нэг төлөв дээр хоёр электрон очоод нэг 10 жил нэг юм үүсдэг хэмээ доош дэшээс үүсдэг. Тэр чинь спиний хоёр өөр системтэй электрон хэлж байгаа. Хоёр дэшийн төл спин электрон байж болохгүй. Тэгсэн чинь ямар нэгэн материалыг хөргөөл хөргөөл гүр ингээд ертөнцөөс хүтэн болгоод сансраас хүтэн болгоод хөргөнгөд нөгөө хоёр электрон чинь хамгийн баг энерги төлөв хоорондоо шийрлээ. Нэг гэсэндо хоёулаа дэше асар спид электронууд байж болж байгаа гэдэг. Тэгэхээр электроны нэг чухал юм нь юу гэхээр одоо бүүмиг бол квант физик хоёр хуваадаг спинер бүхэл спидийг бүүм гэж. Тэр нь нөгөө нэг юм ярины эхнээс идэв фотон чинь гэрлийн удаар явж мөрдөг тэгээ. Бүхэл спидийг бүүм гэдэг нь зүүний үзүүр дээр хэдэн ширхэг юу зоож байна? Фотон зоож байна. Гур хязгааргүй байсан. А зүүний үзүүр дээр хамгийн багтаа хоёр электрон зоож байна. Дахиад тавих хэрэг татахгүй. Тэгээд нэг жоохон зайтай болоод тавигдана. Тэгээд дахиад нэг зайтай болоод тавигдана. Тийм учраас энэ материал том чинь хэлбэл болоод үүсээд юм тий. А бүх юм болоод тий. Тийм бичээд бүхэн фотон шиг ч юм уу бүх спид гэсэн үг гэхгүй юм зунгаарлцсан шав шиг болчих. Тэгээ ийм тэгмэд нөгөө ийм хоёр электрон чи хоёр дэше ярсэн спид нөхөр ингээд нэлч өгөө. Бүсгэд болчих жоо. Хэвний нэгдрийг нь хэвний нэг гэвэл нэг болчих шүү дээ. Тэнгүүд электрон чи фотош болчихдог. Хязгааргүй хурдтай болоод тэгээд эсвэргүүцэл байхгүй болоод нэг электрон чи ингээд гүд утас дотор явахдаа нёгийг зөхөр ингээд ингээд явж чадаасан чинь бүгд хоолоо малчгууд фотон болоод бүгд нэг фотон шиг ажиллаад ямар ч эсвэргүүцэлгүй гүд үсээ. Тэнгүүд тэнцээ ямар ч алдагдлгүй ирчих учраас сонзон орн үсээ. Тэр сонзон орн дээр нэг ингээд одоо биш нэг супер контакт үсгэсэн юу байх юм.
гаднаас нь юм орбитын юм хөвч юм гэдэг тийм левитейшн гэдэг тийм мессенжери эффект гэдэг. Квант физикийн бас нэг гоё юм нэг хэд дамжуулалаар юм юмыг хөөргөж хөвүүлж болдог агаар. Өө ин чинь тэгвэл бактери фитрийн хөвөр үүр хийж уур гордоо маглев гэдэг шүү дээ. Өө би зүгээр нэг дэлгүрч юу харсан. Нэг юм нэг дэлхийн үүд шүү дээ. Дэлхийн юу глобус. Глобус. Тэр нэг агаар дээр байдаг. Тэр чинь яг тийм зарчмаар юм уу эсвэл зүгээр л соронзон юм. Тэр чинь маглев гэдэг байхгүй юу? Магнетик левитейшн гэж байна. Тийм. Энд соронзон орноор хаачихж байгаа байхгүй юу? Хаагаад ингэ тогтоочихж байгаа гэсэн. Тэр бол яг хөөхтэй классик юм уу? Классик юм уу? Тэ. Хүчин тохируулж байгаа л тийм. Тэр саний супер кондакт бол юм чинь квант. Саний нэг супер кондакт чинь нэг мангар олон электронууд нэг электрон шиг болгоч явж байгаа хөргсөөр байгаа. Тэнгүүд тэрийг болсон бодисын тав дахь төлөв гэж ярилдаг. Плазмагийн дараач, плазмын дараач. Тэр нь ямар нэг төлөв лээ. А тэр нь болохоор яг саний ярьсан юм л да. Бодис тав төлөвтэй юм байна тийм үү? Одоогийн байдлаар хамгийн орч үе. Бидний мэдээг нь 3. Тийм бидний 13 гэдэг нь 10 жилд бол бид 3-ыг л үзэж байгаа юм байна шүү дээ. Тийм. Аван дөрөвдгийн уганд баг үзэх шахдаг те плазмыг. Одоо ихдээ үзэж байгаа юм түр. Цүмэн физик мэдсэг ордог болсон юм бич. Тэгээд гэтээ бас 6 дахь төлөвч гэж биш магадгүй шүү. Тийм шүү дээ. Тийм. Тэр хад нухны доктор юу байв? Тэгээд тэр чинь болохоор одоо нэг орч үеийн квантын физик болон квантын компьютерийн цоор болдог саний одоо нэг Бозенштейн condensation гэдэг саний бодисын тав дахь төлөв. Тэгээд энэ төлөв байснараа бид нар одоо чинь электроник 2 хасах 273 буюу хамгийн эрт үеийн хамгийн абсолют одоо хүндцэг төрлийн тэг абсолютик температур руу аваачиж хөргөж байгаа. Тэгээс 273 бол тэгээд мангар олон электроник нэг ширхэг электрон шиг болгоод энэ болохоор хооронд нь эдгээр хооронд юм entanglement үүсгэж байгаа гэж үздэж байгаа байхгүй. Одоо электрон жоор холбоо шиг юм тийм шүү дээ. Холбоо үүсгэж байгаа гэсэн. Тэгээд тэрэн дээр юм дальгоны юу надад түрүүн ярьжсэн нэг Шрёдингерийн дальгоны магадлалын юу гэдэг яриад шүү дээ. Тэр үүрэнгээ бодлого бодоод тэгээд ингээд квантик компьютер одоо ажиллаж байгаа. Одоо ажилтдаг квантик компьютер байгаа гэдэг хэлэхэд байгаа шүү дээ. Одоо юу IBM-ийн квантик компьютер аа бид тэрийг онлайнаар клаудаар ашиглаж болно. Бүгд өнгөө ашиглаж болно. За та нар одоо квантын бодлого бодож хэлж болно. Тийм квантын бодлого бодож. Морны бодлогыг бодлоо. Морны бодлогыг бодож болно. А морны бодлого боддог ин гейтүүд байгаа. Одоо ер нь орчин үеийн компьютер учраас болохоор ийм классик гейтүүдтэй байхгүй. And, or, not, XOR гэдэр гэдэг хитэн зүгээр тийм амар классик логикуудыг ашигладаг. А тэр классик логик гейт гэдэг. А квантын компьютерийн хэрэг болохоор квантын одоо гейтүүд буюу тийм яг санийх шиг ч одоо мор амьд ч үеж байгаадаг уу, амьд биш ч үеж байгаадаг үү гэдэг төлөвт оруулдаг хадамарт гэдэг гейт байгаа. Хадамарт. Тийм. Хадамарт одоо тэрний гар дээр байгаа ч хадамарт байна тийм. А биш үү? Хамилтон төлөө тийм. Хамилтон. Тэгээд өөр зөндөө сонирхолтой юм байна. Тэгээд классик компьютер дээр бодож болохгүй тийм гоё шинэ бодлогуудыг бодож болдог. А гэхдээ одоохондоо бидэрт байгаа нь бол бидэрт өнгөө ашиглаж байгаа нэг 5-6хан qubit. 5-6хан электроник л бид ашиглаж чаддаг. А гэхдээ жижигхэн бодлого бодож чадаад байгаа. А энэ жоо хүчтэй болчих юм бол одоо бид нэр чиний нууц үүрэг хүртэл тайлж болно. Facebook руу ордог, Bitcoin авдаг, тэр private key чинь тайлж болно. Одоо хүний SHA-256-ыг далдж болдог болно гэсэн үг үстэй. SHA-256 шин RSA гэдэг нэг криптографик алгоритм байгаа. Чад private key гэж байдаг. Тэгээ public key гэж байдаг. А private key нь болохоор тэр public key-ийнха одоо public key нэг тоо байхгүй. Тэр тоо нь болохоор хоёр анхны тооны өвчөр байхгүй. А тэр ямар хоёр анхны тоо вэ гэдэг нь private key ч байхгүй. Тэрийг олох амар хэцүү байдаг. Тэр гооч квантик компьютер дээр шууд болчихдаг. Паг гэд дараал оо болчлоо. Чиний нууц өгч тэр юм биш. Өнөөдрийн ямар ч банк интернет байх болчих гээд байгаа хэрэг нь бол тэр их тийм. Тэр лаг бас тийм юм хүч дагаж хүч байх шиг амарчтай. Тэрийг дагаад одоо юу хүч юм бэ? Яаж хамгаалах нь? Тийм. Эхлээд яаж устгах нь угаас төрүүлж өгч чад дараа нь хамгаалах нь болчихдог. Гэхдээ нэрээ яг би бодоодсон чинь нэг квант физик гэж юм чинь нөгөө одоо квантын компьютерийг бас ярих нь хамгийн гол зүйл юм шүү дээ. Ирээдүйд тийм. Одоо гэхдээ энэ квантын компьютер чинь ингээд орчин үеийн компьютер шиг ажилладаг болчлоо гэдэг. Хүн бодлон гэртэй байдаг. Тийм. Амар бол электронник ажилладаг. Тийм. Тэр баг хүний бодлого бодлого өмчлөж. Толгойд нь ингээд нэг юм уушуулж чад. Тийм. Дахин дотор ч гэсэн асан дээр хэдэн нейронны бүтэц чинь электрон цэцгэлээ зам зайлц үзүүлж орж байгаа. Тэгээд дээрээс нь superposition гэдэг гэдэг квантын төлөвчлөлт байж байгаа. Тэгээд гипперсэнд орсон хүмүүс тэгж юмчлээ. Квантар нь ажилладаг. Тийм. Тэгж баг боломжтой. Дээрээс нь одоо чинь
энгийн одоо бидтрийн чивтер хоорондоо нууцаар харилцсан гэж бодъё л да тийм. Тэгвэл чивтер тэр одоо нууцаа одоо шифрлэх шифр хэрэгтэй болж байгаа. А тэр шифрийг ч одоо квантин гэж бид тэр тайлдаг болчих гээд байгаа юм байна. А гэхдээ дахиад дээрээс нь давуулаад квантин криптографи гэж амбиас яг тэгж бодсон юм. Яг нөгөө нэг тим гаргаж ижил одоо нөгөө нэг цаашаа явна тийм. Квант дахиад тэр нэр нь. Гэхдээ квантин криптографи нь болохоор одоо бидний боддог шиг тийм private key public key гэх юм байхгүй. А яг нөгөө квантин superposition нөгөө нэг entanglement гэдэг юм ашиглаж байгаа. Entanglement нь болохоор одоо чи бит хоёр ингээд баруун зүүн хоёр бэлээ байлаа гэж хэлдэг та тийм. Ганцаа. Нэг юм ярьдаг. Тий. Баруун зүүн хоёр бэлээ гэж байгаа. Тэгээд чи бит хоёр тэрийг харьц уу гэдэг юм. За. Тэгээд чонд нэг л цаа. Холцоо. Тий. Тэгээд чонд нэг нь над нэг нь яаж байгаа. Тэгээд чи ертөнцийн нэг хязгаар л би ертөнцийн нөгөө хязгаар л. За яг чи бит хоёр оронд 96 тэрбум гэрлийн жилийн зай байна гэж хэлдэг та тийм. А хэрвээ чи бит хоёр за минийх баруун бэлээ байна. Чиний ямар бэлээ вэ гэдэг мессеж авраа явуулгаад 96 тэрбум жил хэрэгтэй болох. Тэгээ тойрхт тийж явж чадахгүй шээ. Тэгээ чадахгүй. Тэр үсэл. Өөр зүгээрээс бодлоо болохгүй. Тэгээ цаа цаочлоо. Тэгээ яваа нэг. Тэнгүүд одоо би хайрцагт тэр баруун ингээд нээсэн чи баруун байх юм бол миний хайрцагтаар зүүн байх нь тодорхой ойлгомжтой тий. Анхаасаа шийдэгдсэн зүйл болчиход шээ энэ чинь. Энийг контент интегралментээ ингээд зөрүүлж болно. Бар болно зөө. Гэтэ юу нь болохгүй гэхдээ квантин тэнглэн бүрх чинь байдаг байхгүй юу? Одоо superposition гэж байгаад байгаа нь одоо бэлэнгэр ярил л та тийм. Энэ хайрцагт дотор баруун бэлэн гэж яваад туу, зүүн бэлэн гэж яваад туу. Бас харч бэлэн гэж яваад туу, цагаан бэлэн гэж яваад туу тийм хоёр аргументэлдэг байлаа гэж хэлдэг л та тийм. Одоо квантин төлөвт бол бид нар хоёулын зэрэг хэмжиж болохгүй. Нэг нь хэмжинэ. За нэгэр нэмж баруун нэм зүүн үүдийн одоо хэмждэг хэмжилт хийж л та тийм. За баруун гэ гараад ирлээ гэж хэлдэг тийм. Тэгвэл дараа нь цагаан хараа гэдэг хэмжилт хийх хэрэгтэй болно. Тэгвэл цагаан хараа гэдэг юм чинь захаар болчлаа гэж тийм. Тэгэд эргүүлээ баруун нуу зүүн үү гэдэг юм чинь үүдэж болсон гэж тийм. Аа. Аа тэгвэл наач ястай гоё юм. Тэгвэл яг ингэ л ахна шүү дээ. Нөгөө нэг тойрог үүсчихнэ шүү дээ. Лүп үүсчихнэ шүү дээ. Тийм яг л та нөгөө тодорхойгоо зарчих юм гэдэг та. Тийм яг superposition Godman-ийн дуртаг юм ба шүү дээ. Тийм. Heisenberg гэж нэг хайлтаа. А тэгээд entanglement-ийн яг үг хэлтэр ингэдэг байхгүй юу? Холбоо үүс яаж холбоо үүсэж байгаа юм? Тийм тэр нь болохоор одоо чи бүтээр Bell-ийг ингээд хоёр тийш авцсан шүү дээ. Чи бүтээр хар цагаан нь мэдхгүй бас баруун зүүн нь мэдхгүй. А надад хар ирсэн бол чам цагаан ирсэн байх хэвээр. Надад баруун ирсэн бол чам зүүн ирсэн байх хэвээр гэдэг л. Тэгээд гол нь аль хэмжилтийг чи хоёлаа хийх үү гэдэг бол орчлон тохирох юм уу эсвэл random order-ыг сонгох хэвээр. Хэрэв орчлон тохирчих юм бол чи бүтээр хоорондоо нэг secure биш connection үүсгэж авах хэрэгтэй. Тэрийг нэг орчлон тохирсныг чи бэлгүү мэдчих юм бол чи бүтээр хоорондын холбоосыг бариад авч болох гэсэн. Тэгэхээр би нэг хар цагаан нэг зүйл харж магадгүй, баруун зүгийг шалж магадгүй. А чи болохоор бас аль алигыг харж магадгүй гэдэг зарчим дээр тулгуурлаад энэ дээр юм хөрөнгө математик боддог байхгүй. Bell's Bell-ийн юу лээ? Тэнцэл биш. Тийм, Bell-ийн тэнцэл биш гэдэг нэг юм сони юм боддог. Тэнгүүд ерөнхийдөө би чамд юу одоо би чамд юу гаргахыг бол шийдэж чадахгүй. Би чамд хар Bell-ийг гаргахгүй, цагаан одоо баруун Bell-ийг гаргахгүй гэж шийдэж чадахгүй. Гэхдээ би мэдчих чадна чинийхийг. Одоо урчиж мэдчих чадна. А тэгээд тэрний хамгийн том давуу тал нь одоо инженеэр чив дээр ингээд secure connection үүсгэсэн байлаа гэж хэлдэг л да тийм. Тэгээ ярьжээ л гэж таастай. Нууцаа яриа л тийм. Амар булгаагаа яриа л хэлсэн чинь гинт бэлгүн дундаас бидний шугам болоолаа гэж хэлдэг л да тийм. Тэнгүүд тэр чинь болохоор нэг квантын хөндлөлт аваад ирдэг. Тэгээ чив дээр шууд мэддэг гэсэн. Тийм. Шууд өөр шугам ороод ирлээ гээд хоёулаа дараа яри энэ булгаалчлаа гэдэг. Айлхгүй шинээр холбоо тогтоо гэдэг. Тэгээ өөр газараар холбоо тогтоо. За нэг нууц юм чинь гэж хагаад а тий бэлгүн ороод ирэнгүүд би тэр мэдчихэж байгаа. Энэ аймар супер, хамгийн супер. Бүр ертөнцийн фундаментал бүр ингээд хойлоодыг ашиглаж байгаа. Орчин үеийн компьютероо бид нар тэгж чадахгүй байхгүй. Хин нэгэн дондоос чагнаж гэнэ үү? Хүү дондоо хүн ороод ирлээ гэдэг мэдрэмж байхгүй байхгүй. Одоо ямар сандаа нэг 2 дугаар дайны үед чинь би их Британий талхын Германы кодыг төрүүлж хэвдчихээ. Тий. Нөгөө дундаас нь хилч болохгүй. Тий. Хилчих юм бол баригдах гэдэг байхгүй. Аа гэтэл орчин үеийн тэр үед одоо квантийн юм ашигладаг байсан бол их Британий нөхдөд мэдсэн гэдэг Германч шууд их дор мэдээд шифрээ өөрчилсөн. Тэрийг нь их Британий нөхдөд мэдэхгүй явах нь шүү дээ. Тий. Ойлгохгүй. Тэгэхээр хэдэн хүмүүс нөгөө зөвлөсөлтөө юм мэдтэй. Тий. Тэр чинь зөвөр хийхгүй гоор тий. Тэгээд тэд нар чинь нэг нээсний мэдхгүй гоор уншаад тэгээ мэдээллийг нь уншаад нээсний мэдгэдэггүйгээр ингэ байгаад байгаа. Заримдаа болохоор шууд нээсний мэдэнгүүтээ шууд айх юм бол болохгүй гэдэг нэг кинон дээр гардаг шүү дээ. Сайн мэдээлэл гейм дээр тий. Шууд мэдчихгүйтэй хөө энд
хэлгээ болиулын гэж болохгүй гэд. Ягаад тэр бидрийг тайлсныг мэдчихнэ гэд. Наад хатэр чигмэлдэ гэж чинь. Тин миний ах байгаа гэдэг хэлдэг шүү дээ. Тэр бас амар сайн нэг тох. Тэр фонтинг коннекшнсэн бол гэхгүй шууд мэдчихнэ. Оо би станаа дараад ирлээ гэд. Тэгсэн бол гэтээ бас дайны нөхцөл өгүүл юм тэр. Тий. Одоо яг германууд ялах байсан гэд. Ямар аз тэр яг тэр германууд ялаагүй тэр чи одоо яг буцаад гол хүмүүрэг орой Хайсенберг гэд германы эрдэмтэн байсан. Вернер Хайсенберг. Энэ хүн бол яг Шрёдингерийн хоёр бол тэг классик квант физикийн сүрэг тавьсан хүн байна. Хайсенбергийн тодорхойгүй зарчмыг одоо сайн хасаа олыг гоё тайлбарчлаа л да. Тэр нь яг үхэр ингээд нөгөө Бэлли чинь баруун байна уу, зүүн байна уу гэдгийг би мэдчихэд тэмдэглэжлээ ш. За баруун байна гэж. За тэмгүүд надад одоо Бэлли зүүн байх магадлал байхгүй болсон ш. Тэмгүүд гиснэ. Харуу цагаан уу гэдгээ хэмжиж байхдаа нөгөө баруун зүүн үү гэдэг супер газар шиг буцаад болчихдог. Тэ. Нөгөө Бэлли. Тэгээд би оо хар Бэлли юм гэдэг за энэ чинь баруун шиг гэд тэрийг чекинг зүүн болоо ш. Зүүн болоо гэж хэлдэг. Тэр би зүүн Бэллигээ харчаад за энэ одоо харуу цагаан уу гэж үзгэнгүүт. Тэ. Буцаад дүүлээ цаг болчихдог. Тэ. Тэрийг юм тодорхойгүй юм байдлууд байдаг. Амхнаар бол нөгөө электрон цөмөд тавьдаг электроныг за энэ дураг яг камер үг юм мэдэж болно. Ямар хурдтай мэдчих явж. Тэ. Ямар хурдтай эргэж ирэх гэж мэдчихвүү? Айл шиг гэж мэдгүй. Хаа нэгэн хүн мэдчих гэж тийм. Тэгээд одоо чи юу вэ? Координат хугацааны тодорхойгүй зарчим юм. Ой ой. Йоо, моментум, моментийн тодорхойгүй хурд хугацааны байшил, моментийн хурдын тодорхой гэдэг моментийн тодорхойгүй зарчим гэж байна. Тийм. Нэг бөмч нь бас долгион болон бөмбөний дуализм болохоор тэгээд байна л та тийм. Хөндөлгийг байгалийн үүсч юм гэдэг чинь нөгөө долгионы үүсгээ авчид ингээд чинь гэсэн. Гэтэл хөндөлд нөгөө долгионы фронт нь явж байгаа чигтэнд хурд долгионы фронтыг хурдтайг бол хэмжиж болно шүү. Тэгээд долгионы фронт чинь нэг юм тагцсан юм байна. Үсний давалгаа шиг давалгаа чинь тийм бий гэж хэлж чадахгүй шүү. Хурдын бид нар хэмжиж чинь бол байршлын мэтгэ ойлно. Байршлын нарийн хэмжиж чинь бол хурдын мэтгэ хэлж чинь. Одоо энийг хамгийн энгийнээр бол лифтер чи ялгаж байна тэ. Лифт болохоор дээшээ явж гэнэ доош явж гэнэ гэдгийг хардаг нэг нөх. А тэгээд хэдүүр дахь удаа явж гэдэг нь хардаг нэг хоёр нөхөөлө гэж хэлдэг. Тэгэхдээ дундаа нэг хөглөхтэй. Энийг харах юм дөрөв таагчсан. Энийг харах юм дөрөв таагчсан. За чи тэгээд квантын классик физик дээр байдгүй нэг чинь ингээд ашиг дээшээ явж байгаа гэж хэлдэг. За окей дээшээ явж байгаа. Ингээд ашиг 5 дахь удаа. За 5 дахь удаа дээшээ явж байгаа чинь над дээр тэдний хугацааны дараа юм дэ гэж бодоод ингээд ашиг чинь нөгөө 5 дахь удаа 10 дахь удаа айлсгүй 1 дахь удаа явж байгаа гэж. Оо тийм үгээд энэ чинь дээшээ явж байгаа шиг ингээд ашиг доош явж болцоо байгаа. Тэгэхээр хоёр зүйлийг нэг зэрэг мэд болж байгаа. Нэг нь хэмжүүл чинь нөгөө тэгээ заавал болцдог. Энийг Хайсенбергийн тодорхой үйл зарчим гэж хэлдэг. Энэ тодорхой үйл зарчим ертөнцийн цаар биелнэ. Тим контин лифт нэрээ саяхан харсан биш. Улаан Баттарт үүдэг цаг. Мөрсийн хоёрын урд үүдэг цаг. Климон гэ байдлаа үүдэг шүү. Тэр нь тэгвэл лифт дэше доош явж байгаа мэддэггүй юм билээ. Хаана ирэх нь мэддэггүй. Очоод дарчингуу хоёулаа нэг аль нь ч ороож магадгүй. Тий, тий. Тий, яг үнэ. Яг дайч болохгүй. За, дараагийн тодорхойгүй зарчим болохоор нөгөө энерги хугацааны тодорхойгүй зарчим. Тэр нь яаж вэ гэхээр юмны ингээд ямар нэгэн бөөмийн энерги мэдчих юм бол тэр бөөмийн насыг мэдчих чадах байх чинь гэсэн үг. Тэгээд гэтэл нэгэн хэцүү тодорхойгүй зарчим л да. Хамгийн зүгээр энэ тодорхойгүй зарчмын майнд блоун болгодог юм нь би одоо ингээд блүн гэдэг хүн 54 кг жинтэй тий. Тэгмэд би ингээд маш баг бүр хэдэн наносекунд тэрлээ секундын тий маш бог н хугацаанд өөрөө секунд баас гэж хэлсэн. 500 тоон мөн. Ингээд хэдэн өнөр ярих юм бол өөрөөсөө хэдэн мянга сая дахин хүнд хөөхд төрүүлж байна. Маш юу гэсэн юм бэ? Бөөм гэдэг үгхгүй. Электрон гэдэг бөөм ч юм уу тий. Маш бог н хугацаанд өөрөөсөө 100 дахин хүнд мион гэдэг бөөм зөв юм. Хувьчаад буцаад электрон болчихвол. Асар богино хугацаанд асар их энергитэй байж болно. Асар бага энергитэй, асар урт хугацаанд байж болно гэсэн. Тэгэхээр электрон ч маш бага энергитэй. Тэр мэдээж урт хугацаанд байна. А тэгмэд нөгөө хүнд бөөмүүд гэж байгаа. Одоо жишээ нь цөмийн сул харилцаа үйлчлэх гэж байдаг. Юм ягаад цэцэр өтгтэй байдаг, нар ягаад гэрэлтдэг юм. Нар бол ер нь их цөмийн хүчтэй харилцаа үйлчлээс олж гэрэлтдэг байхгүй юу? Цөмийн сул харилцаа үйлчлээс олж гэрэлтдэг. Тэр нь юм цэцэр өтгтэй байгаа нэг шалтгаан. Тэрэг зүүдэг бөөм нь 3 бөөм байдаг. Гурлаа нөгөө нэг өөр хэм төрүүлдэг протоноос 100 дахин хүнд. 1000 дахин хүнд 100 хүнд. Тийм хүнд протон өрөөсө тийм хүнд бөөм гаргаад электронтой харилцан үйлчлэлд орж ирэх гэдэг чинь ойлгомжгүй байна сте. Энэ нүүр ярээсэн юм чинь бүр энэ эсрэгээр болчихсоо гэсэн үг юм. Тийм. Ийм жижиг нэг бил бид төртөө юм чинь өөрөөсө тийм том юм гаргаад өөр бөөмтэй харилцан үйлчлэлд ороод иж болдог. Тодорхойгүй энерги хугацааны тодорхойгүй зарчим нэг амар бүр ойлгомжгүй ойлгоход аюулгүй нэг юм. Гэтэл энэ хамгийн амжилттай нь үнэн.
энэ үнэн биеч гэж одоо тасар гэдэг хөө зүний бүлгүүд байна. Тэр тэгээд хугацаа нь бага ухтсан, хугацааны наривчлал нь бага ухтсан. Тэндээс нэг хэмжээний юм наривчлал боёо, энергийн массын ч юм уу наривчлал нь их рандом нэг юм шиг болчиход байна гэсэн үг шүү дээ. Тэг их болоод нэг бичвэл их болтал. Их болсон гэхээс илүү бас нэг юм. Энэ нэг юм өөрчлөлт л дөө. Дельта гэдэг нь өөрчлөлт гэхгүй. Тэгээд байхаар чинь энэ нэг юм хугацааны зөрүү биш үү? Энийг би багсаалах юм бол энд байгаа тоо айтайхан байхын тулд энийг хэсгээд байх. Энийг багсвал энэ гэсэн. Энерги өөрчлөлт багсаад байвал хугацааны өөрчлөлт гэсэхгүй юм чи илүү бөөм илүү удаан амьд байна. Тэгэхээр хөнгөн бөөмөд илүү урт насалдаг байхгүй тийм. Протон, электрон гэдэг бөөмөд задарч байгааг хараг үзтээ бол хараггүй. Гэтэл мион ч юм уу, W ч юм уу гэдэг сул хайлт зүйтэй бөөм. Одоо Higgs гэдэг нөгөө алдартай бөөм чинь секундыг хэдэн тэрбум хоосны нэг хугацаанд бүгд задарчж байгаа. Тэр чинь юу хэрэг юм? Амар өндөр масстай бөөм, энергитэй бөөм учраас амьдрах хугацаа маш бага байдаг. Бас квант физикийн гэдэг бөөмийн физикийн нэг гол юм. Тэгээ ер нь тодорхой зарчмын мэддэг байхад квант физик тодорхой зарчим хос нүхний туршилтыг мэддэг байхад квант физик ерөөхд нь ойлгох чинь гэдэг. Тэгээд тодорхой зарчим гэдэг чинь өөрөөр болохоор яг Хайзенберг бол яг нэг юугаар нь математикаар ингэж төвчж байгаа. А тэр Хайзенбергийн томьёонд орж байгаа тэр эйж хэсэг бол нэг Планкийн тогтмол ертөнцийн хамгийн жижиг нэг жиг байгаа гэж үзээ. Тэр нэг жижиг болоод ирэх юм бол тодорхойгүй байдал үүсэж байгаа гэдэг. Яа. Нэр тийм одоо тийхэн өвгөн Планка яриг. Эн чинь бас тэр анхны үсэл нь юу шүү? Юм ингээд гэрэлтдэг шүү дээ. Халаад. Тэгэхээр тухайн үе чинь юм ийм хамгийн баг нэгчтэй квант гэдэг нэгчтэй гэдэг нь мэддэггүй. Хязгааргүй жижигхэн хязгааргүй том болж байгаа юм шүү. Тэгэхээр ингээд гэрэл чинь хязгааргүй урт спектрт болж, энерги спектрт болонгоо шатлалтай байш үргэлжилсэн. Үргэлжилсэн. Би яг нэг хамгийн өөрөөс гэрэлээ гадаг багч. Тэр их нэг ярьчихсан байхгүй. Тэр нэг би нэг видео туршилт юу видео үзсэн байхгүй. Квант талаа. Тэгэхэд нөгөө нэг юм хин дэлхийн гэрлийг нөгөө нэг халаагаад тэм бүтэн нөгөө энэ призм тавиад ингээд тусгасан чинь уг нь бол зөвхөн энгийн гэрэл болоод ерөөхдөө ингээд призмэр гэрэл ингээд нарны гэрэл чинь юм те тэмхүү үсчихсэн. Тэгсэн чинь тэнцээ болохоор зүгээр ингээд өөр өөр өнгийн босоо шугамнууд үсчихсэн байсан. Тэр чинь яагаад энэ чинь болохоор зөв нэг юм өөр гэсэн энгийн боловчлаар зурсан. А призмиг тийм шүү дээ. Тэгээ чамайг хард хүртэл оруулж байна. Тийм яг зөв тийм юмсэн. Тэгээд за энэ бол квантинг гэхээс илүү энэ классик л да. Классик оптик лоо явчихна. Юу саний чиний ярьжсэн нэг планкинг планктер ярьжсэн нэг юу шиг хар биеийн цэцэр. Тийм хар биеийн цэцэрэлт те. Нэг хит ягааны хит улаан хит ягаан сүрэл хит улаан сүрэл гэдэг нь тийм тийм хит халан болгонд яган дээр очиод нөгөө график хязгааргүй болчихдог. Би ерөөсөө хязгааргүй нэрэг гаргахгүй. Сонин пхивэр одоо тийшин чанар үзүүлдэгтэй. Хит багсчгууд би ясаа ингэ хязгааргүй багийн нэрэгтэй байж болох ч юм шиг юм юм болоод дтг. Тийм хоёр талаас ингэ хоёр талын хоёр цахан ингэ каталогдсон биш тийм. Тэгээд тэр хоёрыг анх талаг тайлбарлахдаа зал хэрэгэлсэн. Энэ гараад байгаа энерги нь нэг юм хамгийн баг авч болох нэгчтэй гэж үзчихье л тийм. Хамгийн багтай энэ хоёр гэдэг нэгжил байна. Нэмээс баг юм бол байх эсгүй. Зал хэрэгэлсэн чинь тайлбарлахгүй нөхөд. Тэгээд нөхөр чи өөрөө бол тэрийг авах би физикийн мэдлэгүүдийг хөгшин ирдэгтэй юм уу нэг тийм буцтай зүүн ханд ш. Чуу би ингэ л өөрөө явчихгүй. За нэг ийм залэр энийг бол тайлбарлаж болох юм байна гэсэн. Манай энэ шитэн тэрийг наа чи зал биш чи инхээ. Жинг угасаа юм тийм. Фото электрик тэр яг энэ шитэн нэг тийм чи давуу тал юм л да. Хөрөө итгэнэ өстө залуу юм тийм. Зэрэгтэй орчиж ашиглаад пад трийг ялгалт. Нэгсэн доо планкийн ажлыг эрттэй онлайн батлагч байхгүй. Тэр чинь нэг квант физикийн зөвлчд байгаа. Тэр туршилтаар батлаад эрттэй зөв болчих жоо. Тэгээ эрттэй чинь уул нь бол хүмүүс харьцангуй онлайн ноблийн шагнал гэсэн гэж бодож байна. Ноблийн харьцангуй онлайн нэг шагнал өгөөгүй шүү дээ. Фото электрик гэдэг нь квант физикээр ноблийн гэсэн. Тэгээ эсвэл үзчихсэн ноблийн төгсөн. Тэг. Тэгээд яг энэ бол бид тэт сайн ярьдаг үү классик квант физик гэж байгаа. Одоо 1945 оноос өмнөх буюу 2-р дайнаас өмнөх үеийн квант физик. Тэр бүхэн долгоны дуализм тэр. Одоо хар биеийн цэцэрлэгт нь одоо ягаад парадокс болоод байгаа би сайн ойлгоогүй шүү дээ. Одоо тэр хар биед лөө хар бие гэдэг чинь ерөөсө бүх юмыг шингэж авдаг гэсэн үг шүү дээ. Тэгээд юуч шингээдгүй биш ч. Тэгэхээр шин би нар бол чинь хар бие шиг болчих. За яг хав хар өнгөлөө юуч одоо тусгасан шингээдэг тийм хар бий байлаа гэж хэлдэг л да тийм абсолют хар бий. А тэнгууд тэрлөө чинь
бүх төрлийн гэрэл шингээл авах бол тэр тодорхой хэмжээнд халах хэрэгтэй. Тэгээд халах юм бол одоо халдаг бийт одоо халууны хэмждэг нэг юм камер байдаг шүү дээ. Тэгэхээр чим болохоор нэг хит улаан төвийн цэцэрлэгтээр хэмждэг байхгүй. Тэгэхээр халж байгаа бие болгон температуртай бие болгон өөрөөсөө ийм хит улаан төвийг цэцэрлүүлж яадаг. Тэмүүл тэрнлүү ингээл гэрэл тусгаал авах бол тэр нөхөр одоо амар их ингээд тийм одоо улаан гэрэл гарах хэрэгтэй гэсэн бодлоо. Халаал тэр биес чи бол бүх төрлийн юм нэг гэрэлд гарах хэрэгтэй шүү дээ. Би гэдэг яг үнэхээр жоохон мартцсан байна. Нартаа төсөө нар бол яг адилхан тэр халдсан хэсэг нь байна. Тэгвэл нарны спектр чи яг хуучин классик онолоор үржилсэн онолоор яг хоёр цахин тайлбарлаж болтгоо. Нөгөө миний дараагийн дугаар дээр илүү гоё ярьж байгаа. Аа одоо яг чиний хэлсэн юм л орж байгаа байхгүй нөгөө нэг нарны ингээд нөгөө нэг гэрлийг ингээд спектрын задлангууд ингээд заа яг юу байдаг гэж бодлоо. Бүр ингээд тасалдахгүй байдаг гэж бодлоо. Хэрэв тасалдахгүй байдаг л бах юм бол тэр чинь нөгөө нэгээс тгээс нэгээ хооронд хязгаар болж болдог гэдэгтэй адилхан. Эндээс энэ улаанаас огооны хооронд хязгаар болох спектр байгаа. Хязгаар болох спектр одоо гэрэл гарах үед тэр чинь хязгаар үг нэрхт болж таарх гэдэг. Тэгэхээр заавал энэ чинь ийм нэг тасалх хэрэгтэй. Дискретчл буюу нөгөө нэг кван шалтгаан кван шалтгаан хэрэгтэй гэж үзээд тэр хамгийн анх одоо тэр одоо планк тэгээд Эйнштейн хоёр чинь ер нь бид тэр контентын суурилд явж байгаа хгүй ширхэг гэдэг юм тавьж өгөөд хад биеийн тэгэл гэрэл авал энерги авал цэцэрлэх юм бол хязгааргүй спектртэй гэрэл хүчүүл хязгааргүй спектртэй гэрэл гаргах гэдэг юм уу тэр чинь сонирхолч байгаа л та. Тэгээд яг хязгааргүй юм чинь бас байх боломжгүй болчиход байна. Планкийн харуул одоо ингэж байгаа ертөнц цолоор пиксел те. Хайсенберг гэрэл. Хайсенберг бол та. Планк бол яг тэгчэд яг нарийн юм зүг рүү ороог ийм философийн чинь нэг философийн реализм юм асуудал шүү дээ. А Хайзенберг энэ шүү дээ ойлс чинь баахан байсан шүү дээ. Хайзенберг ч юм бол ертөнцийн пикселитед тий. Одоо нэг 1080p 4K гэдэг шиг юм пикселитед. Томруулах юм нэг пиксел дижитал гэж хэлсэн байгаа байхгүй. Зогсон. Энэ шүү дээ бол нөө континус. Томруулах юм бол тий континус ийм байх. Хизээч ингээл үүр томроод байдаг тийм байдаг гэж хэлж байгаа тий. Энэ олдолтой одоо чсэн нэлттэй л асуултууд энийг тий. Гэтэ яг би бол пикселитед байгаа болохоо гэж би бол харин continuous дээр энэ долгионууд л авах гэж үзэж байна. Continuous гэхээр үржилсэн гэхэд толгой үлээж авахгүй. За тэгээд энэ бол яг нэг өмнөх дайны өмнөх классик contrivance-ийн төвх. Тэгээд сонирхолтой юмнууд нь хамгийн гол юм нь бол энэ бөмбөлд өлгөний дугаар хийсэн гэж байна. Аа. Тэр бол тэр үедээ бол үнэхээр нэг тийм mind blown хинч татсан батхгүй амьгч юм бий. Тэгсэн тэр гэрлийн долгион байсан гинт хүн бол тэр ширхэглэг гэдэг. Тэр квантсаас жижиг юм байхгүй гэж ойлгомжгүй. Бид нар багсга тоолоод байж тээ. Гэтэл байгаль өөр хамгийн бага юм байт юмаа өгшөө. Одоо болно гэж зогсоочод байгаа тэр тийм. Дээшиг бол дураараа яв тээ. Доош бол энэ чинь нэг хязгаар байна одоохондоо гэх. Тийм юм яриад. Тэгээд тэрнээс хойш бол яг квант зү бүр асуудалд орсон. Юу их интерпретацийн буюу тайлбарын асуудлууд. Бөөм дэлгүүрийнх нь аа камер шалгахгүй 20 минут шалгацсан. Тэргээ эртгэж. Бөөм дэлгүүрийн тэр магадлалын тахал махалт гэдэг нь Копенгагены интерпретац тайлбар гэж байна. Гэтгсэн нөгөө Ричард Файман гэдэг одоо энэ диаграмыг зурдаг нөхөр гарч ирээд юу яасан гэхгүй энэ дэлгүүр мөлгөө хийрээс наачи ойлгомжгүй байна. Бүгдийн бөөмгөө үзчихээ. Гэтэ бөөм гэж үзэхдээ нэг алдарт бас квант физикийн ос нөхдөд төрчлээс нэг. Хоёр юм нөхөр нөгөө чинь долгион учраас ингэ зэрэг гараа авчиж шээ. Тэгвэл нөхний тоо ингэ нэмэл хэвэл та. 3 болоод 4 болоход долгион гэж зэрэг гараа штэ. Нэмсээр хязгааргүй болох нөхдөд болох юм бол долгион хязгааргүй болох нөхөр зэрэг гараа тий. Хязгааргүй болох нөхөд хязгааргүй ойрхон зайтай болох ч үлч нөх байхгүй гэсэн үг. Тий. Зүгээр хос юм. Тэгэхээр бөөм чинь яг бөөмөрөө тэр болохоор ингэ гараа авчиж шээ. Нэгэн зэрэг. Файманы зам гэж нэрлэдэг. Бөөм нөгөө хоёр нөхөр явахдаа одоо л дөлгөөм биш. Бөөм маань юу гэсэн юм нэг газар хоёр газар нэгэн зэрэг байж чаддаг. Яг нөгөө квант нь байна тий. Одоо бид гурав чи ингээ юм ярас үжихдээ зэрэг тэмэт үзчихэж болох байхгүй тий. Яг тийм байх хэвээр гэд. Тэгээ файман тийм бөөмгийн тайлбар гаргаж ирээд тэргэр нь бол бүр сүлгийн физикийн янз бүрийн юмнуудаа одоо цөмийн бөөмгийн ганц өрмийн бодч болдог юм уу. Орчин үеийн бүрийн одоо квант электр динамик бүр цааш квант орны онлмол явж орчин үеийн физикийн яг квант физикийн тооцоонд эргээр явагддаг. Шал үр тайлбар ингээд шинээр нэг бүр ингэж цоо шин тайлбар гараад ирсэн. Тэгсэн нөгөө 60-аад оноос 80-аад оноос гарууд гайхаш нэг нь бөөм долгион гэдэг нэг нь тэр долгионоо малтаа гэдэг. Хоёулаа яг адилхан үр дүнд хүргээд сүртл хоёр өөр юм яриад байдаг тийм. Тэмүүд энэ орчин үеийн бүр Вайнберг гэдэг том физикийн аль нэг нь үнэн байх хэвээр.
Яг буцаад нөгөө нэг хүн амьдралын төгсгөл квант физикээ энэ яг яагаад юм гэдэг шиг өчигдөр том том нэг логоруд нь бол за квант физик дайл нэг л үнэн байх хэвээр. Эсвэл энийг бүгдийг нь агуулдаг өөр нэг үнэн квант физик байх хэвээр гэдэг. Амар их тэгж маргалттай болсон. Жинхэнэ нэг реализм гэж юу юм бэ? Тэр бол яг агуу гоё одоо жинхэнэ философийн шинжилгээний асуудал. Одоохондоо бас тайлсан юм байхгүй. Харьцангуй бол одоо нэг плаг плагийн шиг тийм юу байхгүй те. Скрипт шиг. Харьцангуй бол дан интегралаар болж байгаа шүү дээ. Хөдөлжилсэн тасралтгүй. Тэгэхээр одоо нөгөө квант таталцлын онол гэдэг физикчнэрийн мөрөөдөл тийм онолуудыг бий болгож чадах юм бол чинь нэг нь юм тасралтгүй физик, нөгөөх нь юм тасралттай физикийн хоорондоо нийлээ юу гарах нь тийм ямар амар нэг эсэргүүд толгойтой энэ чинь тэрийг бүтээж чадах нь. Игэл гэдэг чинь утга нь бол хязгааргүй жижиг юм л гэсэн утгатай юм л шүү дээ. Хамгийн жижиг тийм хамгийн жижиг л гэдэг. Монголоор уу игэл гэдэг үү? Нөгөө нэг одоо Монгол игэл гэдэг үгийг одоо тэр физикт ашиглаад байгаа юм байна. Элементар игэл гэж. Тийм. Одоо хамгийн жижиг хязгааргүй жижиг нэг цэг дээрх өөрчлөлтийг хийгээд авал нь шүү дээ. Хамгийн жижиг хамгийн баг чинь үг хэлсэн шнэ байна шүү дээ. Нэг хязгааргүй жижиг цэг дээр ингээл давхарлаад тавиад байж болдог гэдэг. Тийм. Тэгэхээр одоо чи тэр асуугаад юм шүү дээ. Хоос юм биш яаж хаамдаг юм бэ? Тэр чиг болохоор нөгөө нэг бөөмөр биш орон гэдэг юм аа тайлбарлах гэж байгаа байхгүй. Тийм. Энэ орон дээр энэ л байх шээ. Орон гэдэг нь болохоор одоо сонзон орон гэж байна шүү дээ. Сонзон орон гэдэг нь электрон жагсаасан гэхтээ. А тэгвэл чиний чи бол ингээд атомос үүсв, би атомос үүссэн. Атом гадуур электрон гэдэг. Тэгэхээр чиний гадуур гэдэг нь электрон байна гэсэн үг байхгүй. Миний гадуур ч электрон байна гэсэн. Хоёр электрон жагсаасан гэж яд билээ хэлцдэг. Тэгээ чи үүдээ ингээд байгаа. Хязгааргүй жижигхэн хэрнээ гадуурхийн орон завсар тоглолцоод байгаа байхгүй. Ингээд энэ хоёр бүрдэлтэж чадахгүй. Ингээд хэлцээд гэсэн. Тэгээ яг хоо тэр Файманых тэр чинь бас нэг юм гоё юм болж байгаа. Нөгөө антиматер гэж хэлдэг те. Электрон бол юм сөрөг зэрэгтэй шүү дээ. Сөрөг те. Сүлийн электрон яг чим эрэг гэж боддог ч юм. Яа. Тэгээд сөрөг зэрэгтэй электрон ингээд бид нар харахтаа бид нар ингээд цаг хугацааны ирээдүрг явж байгаа шүү дээ. Одоо баран гарт шиг ирээдүрг явж ингээд ирээдүрг өөрөлдж явж байгаа. Файман болохоор анти буюу электронны анти позитрон нэмэгц зэрэгтэй электроник. Энэ бол цагийн зүүн гарт шиг буюу уруу явж байгаа зүгээр электрон гэж тайлбарлаж үзэж болох юм гэсэн юм. Тэрэнд яг бүр ингээд тооцоо ямар ч зүрүү гаргадгүй. Тэнгүүд нөгөө сүлд нөгөө тенет үзсэн юм шиг. Тэрэн дээр чи ингээд антиматер материалууд нь юусэн? Материал зүгээр л цаг хугацааны эсрэг тийш явахаар бид тэрийг антиматер гэж хардаг. Энтропитэй чи багасч байгаа цаг хугацааны эсрэг явж байгаа гэж хардаг. Файман тийм юм болсон бас ихгүй. Тэгэхээр одоо ертөнцид антиматер асуудал гэж байна. Нэг сантиметр. Одоо антиматер нэг бол лабораторид нэг бол сансрын цэцэрэгс тий. Супер хэд шинүүд нь төсөл хийдэрс мэддэг. Яг юм антиметрүүдээс үүссэн гол хариу бэдэггүй. Хайсан мэдэхгүй. Хаан гоо нэг мэдэхгүй тий. Тэрний асуудал үү гэсэн бүр амар гоё юм фантаз ярих юм бол зэрэг байж болно тий. Цаг хугацааны эсрэг тийш явчлаа байхгүй. Янаас одоохон дээр тий таарах гэж байна тий. Тийм яг зөв фантаз тайлбар гэж болно. Позитрон бол би огон байгаа юм шүү тий. Позитроныг бол эргэсэн нэгтэй электрон нэг тийш явчихсан гэсэн үг шүү дээ. Одоо бид нар энэ ертөнц нь бол манай анти ертөнц бол энэ яг ингээ зэрэг оршиж иж болохгүй. Одоо ингэж үздэж болно. Одоо манай ингээ ертөнц зэрэг гэж хэлдэг л да. Манай ертөнц хятаа гэж үздэй л да тий. Тэгвэл ингээ нэг электрон ийшээ ингээ гарч явах юм бол бидэрт энэ хасахны нэгтэй электрон шиг харагдана. Тэгвэл энэ электрон ч буцаад ийшээ гарлаа гэж хэлдэг л да тий. Тэр бол энэ болохоор манай ертөнцийг эсрэг тийш тайлж өгч байгаа болохоор энэ нэмэгц зэрэгтэй юм шиг байна. Гэтэл энэ нөгөө эсрэг ертөнцийн бол энэ нөхдөд энийг электрон гэж харах хэрэгтэй. Тэгэл ямарчсан одоо нэг юу гэсэн биш үү? Электрон нэмэгц зэрэгтэй байна шүү. Биш хасагтай л. Ийм зург байла гэж бодъё л да. Нэг юм зург хугацааны уруу явчингууд нь зэргийн бид сольж хараад байсан. Ийм гурван гол байла гэж дээ сая. Гурван ширхэг гол. Энэ гурван гол нь болохоор тусдаа гурван гол уу аль эсвэл нэг гол уу гэдэг нь бид нар мэд чадахгүй байгаа байхгүй юу? Энэ камераас гадуур бас тийм байна байна. Тэгвэл энэ гол нээж уурчдаг. Энэ гол нээшээ урчдаг. Энэ гол нээшээ урчдаг байлаа гэж тийм зэрэг. Нэг нь баруун чи, нэг нь зүүн чи, нөгөөд баруун чи урчдаг. Энэ чинь болохоор энийгүр ингэж хадгалтаад энийгүр ингэ алдчихсан. Нэг л гол байхаар хэвчтэй байна. Баруун гол шиг харагч чадчихаа байна тий. Яг энэ шиг чи наад гоорт нь хаана ирчихлээ. Мэдхгүй. Тэгээ ямар ч саа яг энэ шиг бүх ертөнцийн электронод болохоор нэг л электрон. А тэгээд манай ертөнцийг илж байгаа буцаж байгаа. Манай ертөнцийг л одоо аль нээшээ дайрлаж байна. Зүрхээс нэг электрон, нэг протон хоёр байж байгаа. Тэгээ ирээдүйн өнгөрсөн хоорондоо ингээ холбогдоод квант юм. Тэгээ ингээ одоо тэр яг тэр Вилер Файманы харилцан үйлчлэгээд
Тэнгүүд ингээд ертөнцөг юус нэг шиг хоёр шиг бөөмөр тий. Бараг нэг шиг бөөмөр өөрөх нь ялц үлчилтэй. Бүтэчч бол. Сингл электрон юус. Сайн нэг юм эг гээд курсгийн сахтын бичлэг үзчихсэн юм. Эрт ээ. Эг өндөг гэдэг үзчихсэн. Тэрнэр чи нөгөө ингээд чи яг автосалтаараа дөнгөрсөн гэхтээ чи бол ингээд дэлхийд байгаа 6 дөрвөн бол бүгд чи. Өгсөн одоо ирээдүйд байдаг. Тэр шиг болох юм чи. Би одоо тэгээ тайчаа. Би буцаад ертөнцлөг очих юм шиг тийм ингээд. Тэгээ би ямар хүн болохоор хүмүүс нэг охин болж тэр ингээд өмнөх цаг хугацаа нэгээд хоох би цаг хугацаагаар ээж болох юм шиг энэ цаг хугацаа гэдэг юм байхгүй гэд. Тэгэл агүй бол тэгээ энэ яг орчин үеийн асуудал өөр цаг хугацаа гэдэг бол магадгүй хүний тахинд л явж байгаа юм байж магадгүй ч юм уу тийм. Тэр үүх тийч энтропи яж юм гэдэг асуудал бол тийм асуудал өөр тэг өндөрлөх үү? За тэгээд. Тэгвэл шүү цаашаа явах нь бол контент визгээр бол яг тулаад тулаад яг сэтгэл зүйтэй нь ярих бол зөндөө юм аах хэрэгтэй. Тэгээд энэ бол зүгээр одоо амтлаа на краш курс маягийн. Амтлаа шүү дээ. Тэгээд нөгөө нэвтрүүлэг тэр асуух асуулт байвал коммент бичиж болж байгаа. Яг энэ сэдвэр юм сонсмоор байна. Тэгээд ер нь дуусгая. Энэ дугаараа энэ хүрээд дуусгая. Тэгээд хэрэг асуулт өөр яг ийм контент ийм сэдвэр яриад өгөөч гэсэн юм байвал коммент хэсэг бичиж болно. Цаашдаа бол ерөнхийдөө миний санаа бол бүр квант орны онд утасны онлтын нэгэнт одоо квант хэлснийх одоо тэгээ бүр холографик ертөнцийн ертөнцгээл хэвээр амар юм уу даа тэрний тухай ярьцгаа гэж найдчих. За тэгээд өртөг хүлээж авсан. Тактаа баярлаа. Дараа дахин ирээрээ. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.